Даац ийм нөөц байгаа мó гэдэг энэ асуудал руугаа орж эхэлнэ. Тэгэхээр энэ бол ингээд надад маш том хөгжлийн асуудлыг хүндсэн кино харагдаж байна л да. Энэ одоогийн энэ өөрөөр хэлбэл энэ капиталист энэ тогтолцоо маань ер нь одоо цаашаага хэр удаа үргэлжлэх юм бэ гэдэг бид нар бодох ёстой гэж. Ийм л боддог. Ухаарч тийм эргэцүүлэх юм боломжийг олгож байна гэж хэлж байгаа шиг байна тий. Готов зөвлөх профессор та яг аль өнцгөөс нь харж сурдаг. Кино их сургамжтай кино байна. За автозам барихад тохиолдож бодсошгүй хүндрэл бэрхшээлүүдийн талаар харуулжээ. За бид автозамыг барихын тулд эхлээд тараас тогтоодог. Тараасан дараагаар техник эдийн засгийн үндэслэл усруулна. Зураг төсөл хийн, барина. За энэ үед бид нар хэд хэдэн зүйлийг хийхийг шаарддаг. Нэгдүгээрт нь тэр нүүлгэн шилжүүлэлтийн төлөвлөгөө өгч. Хоёрдугаар нь археологийн олдврын байна уу юу гэдгийг өөрөө тараас тогтооход тусах нь шүү дээ. За үүнээс гадна бид хоёр төрлийн байгаль орчны үнэлгээ хийдэг. Тэгээд мөн эрсдлийн үнэлгээ гэж олон төрлийн санхүүгийн үнэлгээ зэрэг хийж өгч техник эдийн засгийн үндэслэл иж хүрэл болдог юм аа. За эдгээрийг хийхдээ бидний тавьж байгаа зорилт бол нутгийн иргэдийн санал бодлыг тусгаж байх ёстой. Санаа бодлыг авч энэ замынхаа ач холбогдлыг нутгийн иргэдийн нэгдүгээр ойлгуулах. Хоёрдугаарт нь нутгийн иргэдийн санал бодлыг авч энэ төлөвлөгөө үнэлгээнд тусгаж авахгүй бол ийм бэрхшээлд орох юм байна гэдэг талаар энэ сургамжтай юм кино байна. Энэ бол маш тусгаж явах хэрэгтэй. Энэ ажлыг орхидуулж болохгүй байна гэдгийг харуулсан кино байна гэж ойлголоо. За баярлалаа. Тэгэхээр байгалмаа доктор бол их анхааралтай олон зүйлийг хичээж аваад их ногцтой хараад байгаа шиг байсан. Та яг аль өнцгөөс нь үзэгчдэд хандаж юу хэлмээр байна? За тэнд болон нэлчүүдийн өрөө мэндийг хүргэе. За өнөөдрийн нэвтрүүлэгт оролцуулсан та бүхэнд баярлалаа. За хэд хэдэн зүйл нөхөр бодогдлоо. Би хэрвээ андуураг бол өнөөдрийн нэвтрүүлгийн маань нэр доктортой эдэд үтсийн асуудлыг хөндөж байгаа гэж бодож байгаа. Хамгийн түрүү надад бодогдсон зүйл юу вэ гэхээр ялцчгүй доктортой засаглал бол докторийн явцад доктортой улс орны хөгжил бас явдаг юм байна гэдэг нэгдүгээр бодцол. Хоёрдугаарт нэвтрүүлгийн эхэнд 2011 оноос хойш Хятад улсад нийтдээ 70,000 км гэж үү дээ тий 10,000 км. Тийм 10,000 км-ийн хурдны зам тавьсан юм байна. Энэ бол гайхалтай бүтээн байгуулалт та. Энэ бүтээн байгуулалтын яаж явагдсан тухай нэвтрүүлэг маань өгүүллээ тий. Тэгээд ингээд харж байтал бол ер нь бол тэгээд нөгөө Хятад улс маань өөрөө нэг улс хоёр системтэй гэдэг л энэ бүтээн байгуулалтыг бий болгож чадчихжээ гэсэн сэтгэлийг л надад төрүүлж байна. Юу гэхээр улс орн нь бол төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засгийтэй гэж яригддаг шүү дээ. Тэр утгаараа улс орны хөгжлийн бодлого нь бол тов тодорхой. Жишээлбэл жилд 10,000 км зам тавина л гэсэн бол тавьж байна тий. Тэрнийхээ мөнгийг улс орн гаргаж байна. Гэтэл энэ бодлогыг яг бодит байдал дээр бүтээн байгуулалт болгож хэрэгжүүлэх явцад шаардлагадж байгаа тэр хуулийн зохицуулалт хэрэгцээ юмнууд нь бол их уян хатан юм шиг байна. Жишээлбэл энэ нэвтрүүлэгт бол тэр барилгын компани замын компани шууд өөрөө газраа чөлөөлөл иргэнтэйгээ харьцаал тий. Ингээл шүүхт маргаан очихгүй шийдэгдээд ингээд явчихж байгаа байхгүй. Энэ бол нөгөө Хятадд л бас хийж чадж байгаа бүтээн байгуулалт юм байна. Сая бол готх зөвлөхөөл хэлж байна. Монголд бол бас ингэж явж чаддгүй л дээ. Тэгээд 3 дугаарт нь юу вэ гэхээр хяналт бол маш чанга байна. Энэ 3 онцлогыг харуулж байна. Захиалагч буюу улс маань өөрөө баригдсан гүүрийг хараад энэ бол бетон чанар энэ шаардлага хангахгүй байна. Дахиад бариа гэдэг юм. Тэгэхээр бодлого нь тодорхой, хэрэгжүүлэх хууль эрх зүйн зохицуулалт нь уян хатан, тэгээд бүтээн байгуулалтын явцдах хяналт бол өндөр. Ийм байдлаар л энэ гайхалтай бүтээн байгуулалтыг хийж байна л да. Гэхдээ энэ дээр бас нэг юм тодтохмоор байгаа нь Хятад Бээжинд 2008 онд олимп болсон шүү дээ тий. Тэгээд тэр үеэр бол би бол бодохдоо янз бүрийн энэ газар чөлөөлөхөөс ахуулаад тэгэл нэг агаарын хурал маш их асуудалтай улс орн бол тулгарсан баг. Тэр үед олж авсан сургамж нь тэрнээс хойш улс орны бүтээн байгуулалтад яалтчгүй ингээд туршлага болоод амжилттай явж байгаа нэг кейс юм болов гэсэн сэтгэл төрөл. Ананта. За миний хувьд бас яг готгоотой хийж ил нэг өнцгөөс харсан байна л да. Яг кино маань ерөөсөө төслийг анх хэрэгжүүлэхээс ихсүүл боловсруулахаас ихсүүлээд яг хэрэгжүүлэх шатанд тулгамддаг бүх асуудал бэрхшээлүүдээ бол харуулсан байна. Яг тэгээд сургамж болох үүднээс гэх юм бол зүгээр альва зүйлийг зөв эхлэлийг нь зөв тавьж чадах юм бол цаашдынх нь үйл ажиллагаа тийм ээ хэрэгжилт нь бол
амжилттай явж болох юм аа. Тэгээ одоо жишээн дээр эхний дээр готгоо хэлж байгаа юм аа гэвэл одоо эхний суурь судалгаанууд одоо газар чөлөөлөл шаардлагатай юу тухайн төслийг хэрэгжүүлэхэд нөлөөллийн бүст орсон ард иргэдтэй зөвшөлтсөл юмуд хийж юу. Бид нар бол ерөөсөө саяны кинонд хахад бол хийгдээгүй. Шууд улсаас өгсөн үүргийн дагав ажил маань эхлээд явчихсан л харагдчих. За чимэдэрч та. Би бол бас арай жоохон өөр үнцгээс харж байна тий. Яг тэгэхээр энэ киноны хөндөж байгаа 3 том асуудал байна гэж бодож байна. Хамгийн ихнийх нь бол улс төрийн асуудал. Ялангуяа төр иргэний хоорондох харилцааны асуудлыг томроо харуулсан юм. Жишээлх юм бол хүний амьд явах хэрэг, өмчтэй байх хэрэг төрөөс ингэж шууд халдаж болдго юм уу? Жишээлх юм бол шүүхгүйгээр одоо улс төрийн намын одоо төлөөлөл ингэ шүүхийн үүрэг гүйцэтгээ шууд ингэ асуудлыг шийдээд явж болдго юм уу үгүй мүү гэд харьцуулах юм бол энэ улс төрийн тогтолцооны том ялгаа харагдаж байгаа шиг надад миний харж байгаа. За хоёр дахь асуудал нь ер нь энэ хөдөлмөр эрхлэлтэй холбоотой том асуудал хөндөгдөж байгаа цааталтай. Ер нь одоо яг дэлхийн нийтээр одоо олон улсын хөдөлмөрийн байгууллагын гаргасан зөвлөмжөөр тэмдгийн ер нь дэлхийн нийтийн хөдөлмөр эрхлэлтэй ойлголт бол зохистой хөдөлмөр эрхлэлт гэдэг ойлголт том ойлголт бий болоод хүн төрөлхтөн соёл төлөвлөлтөнд дагж мөрдөж байна тийм. Энд хоёр гол зарчим байгаа. Нэгдүгээрт нь хүн өглөө гараад ажилдаа явахдаа орой өглөө гараад явсан шиг эрүүл сарууд бүрэн бүтэн ирж явах хэрэгтэй. Хамгийн ихний зарчим. Энэний цааталт нь хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйг том юмнууд бүгд энэний цааталт агуулгадж байгаа. Хоёр дахь зарчим нь бол хүн ажил хөдөлмөр хийж байгаа бол ажил хөдөлмөр хийсээр байгаад ядуурч болохгүй. Хамгийн наазах нь тийм үстэй тий. Тэр энэ цааталт нь хөдөлмөрийн үнэлгээний асуудал тавигдаж байгаа. Энэ киногоор хүндсэн бас 3 дахь асуудал нь бол мэрэгжлийн үйл ажиллагаа тэрэн тавьж байгаа хяналт яригдж байна. Яагаад тэгэхээр жишээлх юм бол одоо энэ инженерийн салбарын хүмүүс байж байгаа учраас энэ бол маш тодорхой. Авто замын барилга угсралт, ерөн дэд бүтцийн барилга угсралт бүгдээрээ л мэрэгжлийн үйл ажиллагаа тий. Машин дээр ур чадвар хяналт шаарддаг. Нэг талаас мэрэгжлийн хүмүүс зураг төслийг гаргаад мэрэгжлийн барилга угсралтын компаниуд ажиллаад тэрнээс нь давсан мэрэгжилтнүүд хяналт тавих хэрэгтэй шүү дээ тий. Тэгээд энэ барилга угсралтын ажлуудыг бүхэлд нь хяналтын талаас нь харах юм бол явцын хяналтаас тэр чанарыг тодорхойлж явдаг болохоос биш барьцныхын дараа буцаагаад за одоо энэ болохоо болчихжээ гэдэг хяналтын тогтолцоо бол одоо энэ бас л одоо манай ч гэсэн байгаа дампуурлын хэлбэртэй тийм маш ажиглан дүр зураг харагдаж байна. Тий. Миний өнцгөөс харахад бол ингэж харагдаж байна. За тэгэлгүй яг хөө ерөнхийдөө дэлхийн түүхүүд цувралын бас нэг гол зорилгыг бол эндээс чимд орж та сайн хэллээ л дээ. Ер нь бол энэ хүмүүсийн алдж байгаа алдааг бол бид нар сургамжуулж авч амжилт бүтээлийг нь болохоор туршлага болгож бас улс орныхаа салбар болгонд хөндөж байгаа салбар болгондоо бид нар бас бий болох юмсан гэдэг ийм нийгэмд эерэг хандлагыг бас бий болох хөгжлийн чухал асуудлыг кино хэлэлцүүлгээр хүндэдэг юм байгаа. Тэгэхээр өнөөдрийн бидний зам баримтат бүтээл маань болохоор зэрэг дэлхийн түүхүүд цувралын маань 28 дахь дугаар байгаа. Ингээд Монголын үндэсний олон нийтийн телевизээр зөвхөн одоо олон нийтийн телевизээр үзэгчид зориулсан энэ одоо дэлхийн шилдэг одоо бүтээн тойрогчдын бүтээл болох 53 одоо нэвтрүүлгийг одоо сэтгүүлч миний бие одоо Монголын үндэсний олон нийтийн телевизийнхаа 50 жилийн агаар Монголын үзэгчдэд зориулж авчирсан одоо энэ бяцхан бэлгийг одоо ингээ хийгээд явж байгаа. Тэгэхээр тэгэлгүй яг одоо эрсдлийн шинжаач маань хэлж байгаа ерөнхийдөө хөгжлийн асуудлыг шийдсэн байна. Чимэдэр бол бас тийм ээ улс төрийн шийдэл ерөн хөдөлмөрийн эрх зүй, хүний эрхийн асуудал гэдэг энэ дөрвөн хөндөгөө хүний амьдралд хөгжил гэдэг бол өөрөө цаашна хүний амьдрал юм аа л гэд амьдралын чанарыг дээшлүүлэх, ажлын байрыг бий болгох, аз жаргалыг мэдрүүлэх гэдэг энэ утга руу бас нэлээд киноны мессежийг бол бас орсон юм болоо да. Ялангуяа Хятад бол хэвлэл мэдээллийн бас хувьд манайх шиг тийм эрхчлөөтэй орчин биш л дээ. Тэгээ Хятад найруулагч одоо залуу найруулагч бас энэ гайхалтай кино бүтээж чадсан бол зүгээр мэрэгжлийн бидний хувьд бол бас нэлээд тийм олзуурхууштай хувьсгал гэж хэлж болохоор юм гайхамшигтай сайхан бүтээл байгаа юм. Тэгэхээр кино хэлэлцүүлгийн сэдвээ болохоор би зориод тогтвортой дид бүтц рүү гэж ингэж сэдв өгсөн байгаа. Тэгэхээр та нар сая бас гарлаа энэ дээр тогтвортой хөгжил гэж юу энэ тогтвортой дид бүтц гэдэг юм одоо манай дид бүтц ямар дид бүтц юм бэ гэд энэ дээр бол нэлээд та бүхний одоо мэрэгжлийн хийгээд бас хөгжлийн шинжээчдийн тийм ээ эдийн засаг хөгжлийн загварыг одоо бас гаргадаг та бүхний одоо оюун санаа бол өнөөдөр бол нэлээд энэ тал дээр бол олон талаас нь шүүж ярилцах болов гэж бодож байна. Тэгэхээр Азийн хөгжлийн банкыг төлөөлж байгаа ам танаас ясаг ер нь үзэгчдэд бас тогтвортой дид бүтц гэхээр энэ юуг ойлгох ёстой вэ үзэгчд байна гэдгээс бас жоохон тань мэдгэн талаас тайлбар хийж өгвөл. Яг хоо миний хувьд зүгээр тогтвортой дид бүтц гэхээр хоёр чиглэлээр бол харж байгаа юм л да. Нэг талдаа болохоор бидний оруулсан одоо хөрөнгө оруулалт тэр дид бүтцийн барилгын ажил одоо автоцсан байдаг юм. Эргээд тэр маань урт хугацаанд үр ашигаа яг тэр тогтвортой
хэмжээнд өгж явах хэрэгтэй. Тэгэхгүй одоо нэг зам барьдаг нөгөөх нь нэг жилийн дараа эвдэрсэн байж байдаг. Дахиад тэрэн дээр засвар арчилт хийгээл дахиад хөрөнгө оруулалт хийгээд гэх юм бол тэр анхны оруулсан хөрөнгө оруулалт маань ерөөсөө буруу төлөвлөгдсөн доктортой биш байна гэсэн зөвхөснийг харж байгаа. За нөгөө талаас нь харах юм бол бас тэр дэд бүтэц баригдсанаар одоо ард иргэдэд өгж байгаа тэр үр ашиг нийгмийн болоод тийм ээ эдийн засгийн шууд бус тэр үр өгөөж маань бас доктортой тэр хөгжлийг бас хангахуйц байх шаардлагатай болов гэсэн тийм хоёр талаас л таарч байна. Тэгэхээр зөвлөх профессор эргээд тань руу хандъя. Яг сая хэлсэн тодорхойлтын дагуу Монголд манд зам маань яг ийм доктортой байж чадж байгаа юу? Ер нь бол хүртээмжийн хувьд ямар байгаа гэж та харж байгаа? Доктортой хөгжлийг англичууд бидний төвөг усааж ирсэн бэтэр энэ цаг үед амьдарч байгаа хүмүүсүүд ирээдүйд цаг үед амьдрах хүмүүсүүдийн одоо тэдний бол амьдрах хөгжөлт нь бол саад болохооргүй ийм л одоо хөгжлийг доктортой хөгжлөж өөрөөр хэлбэл энэ цаг үед амьдарч байгаа хүмүүсүүд байгаа одоо баялаг нөөц болцоо бүгдийг ухаад идэчихгүй байх. Өөрөөр байгаль орчны сөвтгөө хайчихгүй байх. Тэгэхээр ирээдүйд цагта энийг одоо шилжүүлэн гэж байгаа ийм хөгжлийг доктортой хөгжлөж гэж хэлдэг юм шүү гэж бид нар зааж байсан юм. Тэгэхээр яг үгүй ер нь зам бол бас чухал юм аа. За энэ дээр хоёр тоо хэлмээр байна. За нэгдүгээрт нь бол Монгол улсын дотоодын нийтлэг хүнд одоо 30% нь бол тээвэр логистикийн зардал байдаг. За дэлхийн дундчууд 10% байдаг. Ийм нэгдүгээрт нэг юм асуу. Хоёрдугаарт нь өргөн уудын нутагтай одоо хот суурингийн хоорондын зай бол ойролцоогоо бид нар 400 хэдэн км байдаг. За өшөө бас ийм шалтгааны үүднээс манай лууд зам тээврийн сүлжээг хөгжүүлэх нэг шаардлагатай байна. За тээврийн хэрэгцээ бол яаж тодорхойлогддог юм бэ? Тээврийн хэрэгцээг бид нар тогтоохтой бол дотоодын нийтүүдэд түүний өсөлт, хүн амын өсөлт, аял жуулчлалын одоо хөгжлийн хандлага, за томоохон төслүүдийг одоо хаа хэрэгжүүлэх гэж байна. Эдгээрийн байршил, эдгээрийг харж тээврийн хэрэгцээ юугаа бид нар тогтоодог. За Азийн хөгжлийн банк, Дэлхийн банк бол олон улсын одоо энэ байгууллагууд тогтоосон мөртөө бид нар бол энэ эдгээр өсөлтөөс юуны тээврийн хэрэгцээний өсөлтөд ямар харьцаатай байдгийг бэ гэж мэдрэмж гэж үзүүлт байдгийг. За энэ мэдрэмжүүд бол манай улсын хэмжээнд бол нэг 1.2-оос 2 гэсэн одоо ийм коэффициент өргөжүүлдэг. Өөрөөр хэлбэл эдийн засаг 5% өсгөд тээврийн хэрэгцээ 10%. Өөрөөр тэр эдийн засгийн 5% өсөлтийг хангахын тулд тээврийн хэрэгцээ бол 10% өсөж байна гэж өсөх хэрэгцээ. Ийм ч тээврийн хэрэгцээ маш чухал байна. Ийм ч бас бид нар бол автозамын тээврийн дэд үтцийг хөгжүүлэх нь ер нь чухал байгаа гэж үзье. Тэгээд түрүүний анхны хэлсэн дээр нэг юм хэлж байна. Ер нь дэд үтц гэдгийг бид нар суур үтц гэж ойлгодог. Эдийн засгийн суур үтц бол дэд үтц. За энэ бол дөрвөн юм гэдэг оруулдаг. Нэгдүгээр эрчим хүч. Хоёрдугаарт нь зам тээвэр. Гуравдугаарт нь бол усан хангамж, канализац. Дөрөвдүгээрт нь холбоо харилцаа. Энэ дөрвийг бол дэд үтц гэж нэрлэнэ гэж олон улсууд бол ингэж тогтсон юу байдаг. За баярлалаа уучлаарай. Бусад панелист ярих боломж олгоё. Сая зөвлөх профессор хэлж шүү дээ дэд бүтц гэж ийм дөрвөн зүйлийг ярьдаг. Би бол танд бол мэдээлэл харилцааны чиглэлээр бас нэлийн үзэгчдэд бас сөүлийн үеийн чиг хандлагаас ирж өгөөч гэж хэлдэг. Яг хүртээмжтэй байна уу? Нөгөө зам сайхан хатуу уучлалтай хар зам сайхан байгаад байдаг. Тэрийгээ дагсан яг нөгөө нэг саяын бидний яриад байгаа хүртээмжтэй тэр аз жаргалтай болгож байгаа тийм мэдээлэл харилцаа ялангуяа орон нутгийн хөргөлөгч нарт хүрч байгаа болоо. Зөв. За би энэ хөгжлийн асуудлыг яхаа арай өөр өнцгөөс харж ярмаар байна л да. Юу гэхээр ер нь бол зам хэрэгтэй юу хэрэгтэй. За суур дэд бүтц хэрэгтэй юу хэрэгтэй. Гэхдээ энэ яг бусад Монгол улс яг энэ суур дэд бүтцээ хөгжүүлээд бусад одоо жишээлбэл Хятад бидний үзсэн кино шиг Хятад эсвэл тэр Европ шиг яг ингээд тэр хөгжлийг дуурайгаад бид нар хөгжиж чадах уу? Бид нар аз жаргалтай болох уу гэдэг асуулт тавигдах хэрэгтэй. Тэгэхээр хөгжлийн тэр суур дэд бүтцийг одоо жишээлбэл Монгол орныг ингээд сүлбсэн хатуучтай зам тавиад, хурдны зам тавиад тий. Одоо дээр нь тэгээд баахан төмөр зам тавьчаад. Тэгэд эн чинь суур эдийн засгийн суур болохынхаа хувьд энийгээр чинь эн чинь зөвхөн дэд бүтцэн шүү дээ. Одоо гол нь эдийн засгийн үйл ажиллагаа энэ дээгүүр одоо тэр зам тавиараар дамжаад өрнөх ёстой тий. Гэтэл хөгжил одоо юм өөрчлөгдөд байна л да. Юу вэ гэхээр одоо ялангуяа Монгол шиг ийм өргөө улам газар нутагтай ийм газар тийм хатуу дэд бүтцээр суурилсан эдийн засаг биш. Зөөлөн дэд бүтц ялангуяа одоо тэр интернет эднэр ашигласан тухайлбал тэр креатив индастри гэж яригдаад байгаа. За тэгээд өөрөө тийм тэр манайхан чи IQ их өндөртөө
хүмүүс гэж ядаж л өөрсдөө боддог хүмүүс шүү дээ. Тэгээд тэр архитектурын зураг төсөл хийдэм одоо юу гэдэг тэрийг юм ажиллаа хийчихэд бүтээгдэхүүнээ гаргачаад машин дээр тавиа явдаг биш интернетээр ингээ явуулцдаг. Ийм төрлийн бүтээгдэхүүн одоо чи санхүүгийн үйлчлэг байна. Тэр аяараа байж байна тий. Ийм бүтээгдэхүүн бол Монгол улсыг ер нь урт хугацаанд яг одоо өнөөдөртөө биш тий. Бид нар монголчууд бол зорж ажиллаж байж ийм дэд бүтцээ босгож байж Монгол улс хөгжгөөс яг тэр нөгөө суур дэд бүтц рүү орох юм бол Монголд бол тийм нөөцч байхгүй хүн амч цөөхөн тийм эдийн засгийн нөгөө скейл гэж юм байгаа шүү дээ. Тийм бол хөрөхөд төвөгтэй гэж. Энэ үднээсээ бол Монгол улсын хөгжлийн концепцийг бол миний хувьд бол бидний хувьд одоо ганцхан бий биш л дээ. Хардаг юу байгаа л да тусгай концепц байгаа л. Юу гэхээр мэдээж хүний хөгжлөөс эхлэх ёстой. Хөгжил гэвэл зам барихаас эхлэхгүй. Зам одоо тэдний одоо Хятдчин бол арай өөр шүү дээ. Бид нар хятад дуурайгаад бид нар тэгэл болохгүй тий. Тогтолцоо юу бүх талаас нь ёстой. Зарим бүр гений өвд өөр гэдэг нь арай бид нар тэгж яриад яах вэ тий. Гэхдээ юу гэхээр хөгжил бол хүний хөгжил. Хүн хөгжиж байж хөгжил ирнэ. Тэгээ бидний одоо концепцээр бол энэ Монгол улс тэгж хүнийг хөгжүүлэх нь бол хоёр давлавчтай Монгоц гэж үтсэн бол нэг давлавч нь шинэ технологи. Энэ шинэ технологи бол тийм одоо IT дэд бүтц төр гэх юм уу да тийм софт дэд бүтц төр суулна илүүтэй гэж. За уучлаарай найруулагч хэдэн минут дутуу байна? 2 минут тий. За тэгэхээр үзэгчдээ их сонирхолтой өнцгүүд энд гарч иж байгаа та бүхэн анзаарсан байх тий. Зарим нэг хэсэг панелистууд маань одоо хатуу дэд бүтцийн талаар асуудлыг нэлийн мэрэгжлийн одоо инженерийн зөвлөх профессорын бол ингээд нэлээд улс уртаа гаргаж ирлээ. Эндээс эрсдлийн шинжээч маань болохоор зэрэг хэдийгээр бид нар өнөөдөр хүртэл хатуу одоо дэд бүтцийн талаар хангалттай ярьж өчнөө олон тийм ээ сая донор байгууллагын хүчиндэж гэсэн маш их хөрөнгө оруулалтыг хийж тодорхой хугацаанд бол явж ирлээ. Харин өнөөдрийн өндөрлөгөөс бид нар хөгжлийн концепц өөрчлөх ёстой. Энд зөөлөн дэд бүтц гэдэг юмыг бид нар заавал оруулж ирэх ёстой. Техник технологийн дэвшлиг яаж хатуу дэд бүтцтэйгээ хоршиж Монгол улсын шинэ одоо хөгжлийн шинэ загварыг бий болгож ирэх вэ гэдэг дээр бид нар ярих ёстой гэсэн маш сонирхолтой миний хувьд бас ийм өнцгүүд гарч ирлээ. Хэрвээ та бүхэн энэ сонирхолтой ярилцлагын үргэлжлэлийг үзье гэж бодож байгаа бол Дэлхийн Түүхүүд одоо нэвтрүүлгийн албан ёсны пэйж хуудас болон Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үндсэн вебсайт мөн YouTube харин өнөөдөр одоо бас манай Дэлхийн Түүхүүд төслийн багууд анх удаа Монголд технологиг дэвшүүлж бас одоо Instagram стрим лайвыг одоо хийж байгааг тагуулгатхан тавтай байна. Ингээд бүгдээрээ Монголын үндэсний олон нийтийн телевизийн 1-р сувагтаа баяртай гэж хэлээд сошиал сувгаараа үргэлжлүүлээ. Баяртай үзэгчдээ. Эх 7 хоногийн энэ цагт эргээд дахин нэг шинэ бүтээл, шинэ сэдв, шинэ түүхээрээ иргэн уулзъя. Сайн байцгаана эрхэм хүндэт үзэгчдээ. Монголын үндэсний олон нийтийн телевизийн Дэлхийн Түүхүүд цувралын кино хэлэлцүүлгийн сошиал сувагт морилон байгаа эрхэм та бүхэндээ энэ үтшийн амар амгалан айлтгая. Ингээд өнөөдөр Дэлхийн Түүхүүд цувралын шинэ бүтээл болох ЗАМ баримтат киноны кино хэлэлцүүлэг болох тогтвортой дэд бүтц рүү гэсэн хэлэлцүүлгийн үзэгч та бүхэндээ Монголын үндэсний олон нийтийн телевизийн хоомроос үргэлжлүүлэн хүргэж байна. Ингээд сая бол эрсдлийн шинжээчдэр бид нар яриад үлдээсэн. Цэрэн чимэд дорж танаас бас ер нь тэгвэл эрчим хүчний хувьд манай хүртээмжээр нь ямар байгаа болоо энэ тал дээр мэдээж ахын эхлээд би сая хөгжлийн талаар нэг ярилцж байгаа юм ч тийм энэ хөгжлийн ойлголтоо ойлгож эхлэе гэж бодож байна. Сая готгоо ялсан тодорхойлолтын бол доктортой хөгжлийн үндсэн ойлголт тийм. Гэхдээ энэ чинь нэг улс орнуудын хөгжлийн сонгож авсан зам л улс төрийн байгууламжийн тогтолцооноос шалтгаалаад зарим улс орнууд одоо жишээлх юм бол
хөгжил рүү засгийн газрын чирж явдаг улс орнууд байна тий. Одоо өөрөөр хэлэх юм бол бодлогоор одоо эдийн засгийг хөгжүүлэх, өсөлтөд илүү төлхөө оролцсон тийм активист засгийн газрууд байна зарим дэлхийн нийтээр. Зарим нь бол бидний энэ тогтолцоо нь илүү чухал, энэ одоо хүмүүс энд хөгжлийн үйл явцад одоо зорилго тавьж байгаа ч гэсэндээ одоо хүмүүс яз жаргал гэхээсээ илүү ч юм хүмүүсийн амьдралын түвшинг дээшлүүлэхэд нийгмийн, хүрээлэн буй орчны, эдийн засгийн өсөлт гэсэн энэ гурван гол салбаруудын тэнцвэрийг хангаж явах ёстой. Тийм учраас бол одоо ямар ч том бүтээн байгуулалт хийлээ гэсэн хүний эрхийн асуудлыг орхигдуулж болохгүй ч гэдэг юм уу те. Бидний сонгож авцаад арчилсан замлж ийн шүү дээ те. Нэг талаас. Тэгэхээр бидний одоо арчилсан төр гэдэг бол харьцангуй тийм пассив төр байхгүй. Ерөнхийдөө тийм актив хүмүүсийн амьдралыг зааж зурж хүмүүсийн өмнөөс зорилго тавьдаг төрүүд бол биш нэг талаас. Гэхдээ бол энэ доктортой хөгжлийн зорилтууд гэж тодорхой зорилтууд мэдээж бүх улс орны засгийн газрууд тавьж байгаа. Дид бүтцийн хөрөнгө оруулалт гэдэг бол үнэндээ бол яадгүй гэхээр нэг хоёр хүчин зүйлийн илүү чухалчилж үздэг. Нэгдүгээрт нь бол эдийн засгийн өсөлтийг дэмжиж гэнэ үгүй юу? Хоёрдугаарт нь бол энэ дид бүтцийн хөрөнгө оруулалт хийж байгаа нь энэ чинь нөгөө талаас татвар төлөгчдийн мөнгө шүү дээ. Энэ хөрөнгө оруулалт гэдээ яриад байгаа юм дид бүтцийн салбарт хийж байгаа. Нөгөө талаас бол энэ хүрээлэн буй орчинд ямар нөлөө үзүүлж байгааг гэдэг илүү их голчлоод байдаг. Манай улсын хувьд бол тавигдж байгаа дид бүтц илүү нийгмийн баримжаатай дид бүтцүүд тавигдж ирсэн өнгөрсөн хугацаанд авто зам, эрчим хүчний шугамшилжээ, интернетийн шугамшил, шилэн кабель гээд манайд баригдж байгаа ихэнх дид бүтцүүд бол эдийн засгийн хувьд бол одоо үр ашиггүй дид бүтцүүдийг маш их хэмжээгээр барьж байгаа. Тэрний цаана нь бол бид нар урт хугацаанд харах юм бол хөдөө орон нутагт амьдарч байгаа хүмүүс цахилгаантай байх хэвээр, авто замаар Улаанбаатар хоттой холбогдсон байх нь амьдралынхын түвшинд илүү нөлөө үзүүл. Эдийн засгийн үр ашиг гэдэг талаасаа биш, тэнд амьдарч байгаа хүмүүсийн амьдралд бол нөлөө үзүүлж байгаа гэдэг утгаараа хөрөнгө оруулалтаа хийж ирсэн. Зарим талаараа бол асуудалтай. Тийм учраас бол авто замын салбарт хийгдсэн хөрөнгө оруулалтыг бол ихэнх нь бол эдийн засгийн хувьд үр ашиггүй. Монголд ер нь ашигтай авто зам баригдах ямарч боломж байхгүй. Одоо жишээлбэл Хятад ч юм уу Японд эсвэл Европын орнууд, Америк нэгдсэн улсад бол хувийн компаниуд авто зам бариад тэндээсээ татвар аваад ашигтай ажиллаж байгаа шүү дээ. Монголд бол бараг тийм боломж байхгүй. Эрчим хүчний салбар ч гэсэнтэй энэ яг адилхан. Манай улсад бол эрчим хүчний салбар үүсч өгснөөс хойш одоо бараг 80 жилийн түүхэндээ 2007 оны хүртэл нийтдээ 330 гаруй сумаас 80 жилийн хугацаанд холбоход байна шүү дээ тий. 200 орчим сумыг холбосон байсан. Эрчим хүчний цахилгаан дамжуулах агаарын шугамд холбогдсон. 2007-оос 2006-аас 2008 оны хооронд 2 жилийн хугацаанд 70 гаруй сумыг холбосон. Тэгэхээр бол манай улсад одоо эрчим хүчний нэгдсэн сүлжээнд холбогдоогүй сум бол бараг байхгүй. За цөөхөн анслагдмал сумууд нь бол сэргийгдэх эрчим хүчээр бидаас их усрууд дизель станц дээр хосолсон. Ерөнхийдөө бол эрчим хүчний хувьд бол хөрөлцөөтэй болоод сумын төвүүд дээр бол байгаа. Нөгөө талаасаа бол улсын хэмжээ нийтэд нь харах юм бол манай улс бол нийт эрчим хүчний хэрэглээнийхээ 20 орчим хувийг импортоор авч байгаа. Тэгээ өвлж авж байгаа, зунч авж байгаа. Баруун улсын эрчим хүчний систем бол Оросын холбооны улсаас ялангуяа өвлийн цагт бол илүү эрчим хүч импортлж байгаа. Өмнөд говийн бүсийн том бүтээн байгуулалтууд бүгд найрамд Хятад улсаас эрчим хүч импортлж байгаа одоо. Ялангуяа ойлгоод төсөл бол Хятадаас эрчим хүч авж байгаа. Цаашдаа бол манайх нэгдсэн сүлжээ энд гол сүлжээнүүдийн хооронд нь холбох эрчим хүчний нэмэгдэх хөөсрөө барих шаардлагатай байгаа. Гэхдээ хүн амынхаа за одоо манай хөдөө аж хамгаалалт салбарт бараг 320 мянган хөдөлмөрийн насны хүн ам амьдарч байна, ажиллаж байна. Тооц ерөнхий статистик утгаар юугаар нь авч үзвэл энэ хүмүүсийн ихэнх нь бол төв эрчим хүчний системд холбогдох боломжгүй. Гэхдээ гэр дээрээ нөгөө нэг нарны панел байрлуулад аккумулятор цэнэглээд тэрүүгээрээ бол ахуйн хэрэглээг хангаж байгаа. Гэхдээ анх удаага энэ хүмүүс сүүлийн 3-4 жилийн хугацаанд анх удаага хөдөө зуны цагт мах хөлдөөж идэх бололцоотой болж байгаа. Энэ бол Монгол улсад байгаа маш том дэвшин эрчим хүчний салбарт байгаа. За баярлалаа байгалмаа доктор хандаж. Ер нь сая бид нар ерөнхийдөө яриад энэ л хөгжлийн асуудал, хөгжлийн шинэ концепц байх ёстой гэдэг. Ер нь одоо Улаанбаатар хотод яг одоо бол бас нэлээд олон замын томоохон бүтээн байгуулалтад явагдаж байгаа. Ер нь энийг та яг одоо бидний ярьж байгаа хөгжлийн энэ өндөрлөг дээрээс харахад яг одоо бид нар яриад байгаа өнөөдрийн ярилцлагын сэдэв болох доктортой дэд бүтцэд хамаарагдаж ойлгож байна уу? Эдийн засгийн зөв хүмүүсэлд байна уу? Аль эсвэл үнэхээр тэр хүмүүсийн наз жаргал амьдралын одоо төвшний бий болгох, ажлын байрыг их хэсэг орлогыг нэмэгдүүлэх гэдэг тал дээр бас байж чадж гэж харж байгаа юу юм?
Доктортой дэдүц бол онцлоос ингээл 4-5 салбар сүүлийн үед бол харилцаа холбоо интернетийн сүлжээ интернет нэг 5 салбарыг л хамруулж ойлгож байна л да. Тэгээд хөгжлийн бодлого талаас нь ингээд аваад үзэх юм бол өнөөдөр тухайн улс орны хөгжлийн одоо төвшин үе шаттай уялдаж одоо тэр бодлого төлөвлөлт нь ингээд ялангуяа төрийн төв байгууллагын одоо бүтц зохион байгуулалт нь ингэж явж байл зүйтэй юм болов гэж надад бодогдтыг. Би өөрөө одоо нийслэлд ажиллагээд нэг 2-3 жил болж байна. Тэгээд ингээ харж байхад өнөөдөр Улаанбаатар хотод хүн амын бараг Таалан төвлөрчөөд ингээд байж байгаа тий. Тэгэхээр дэдүцийн Монгол улсын дэдүцийн асуудлыг ярихаар ер нь уг нь Улаанбаатарын дэдүцийн хөгжил ямар төвшөнд байгаа юм цаашд ямар бодлогоор өргөжүүлж явах юм санхүүгийн боломж нь байгаа мó гэх өнцгөөс нь ингээд ярих шаардлагатай байх л та. Сая бол бас манайхан ингээд зарим хүмүүс л ярьдаг энэ хөндлөгөөж гэлсэн хөрөнгө оруулалт энэ төр хийх хэрэгтэй гэдэг. Гэтэл өнөөдөр Улаанбаатар хотод иргэдээс ингээд санал авахд жилдээ нэг 5-6 их 80 төгрөгийн одоо бүтээн байгуулалт хийж өгөөч гэсэн хүсэл ирдэг. Одоо төлөөлөгчөөрөө дамжаад ч юм уу одоо дүүргийн иргэдийн төлөөлөгчний хурлаараа дамжаад гэтэл Улаанбаатар хотод яг хөрөнгө оруулалтанд хийх болцоотой мөнгөнд үнэ өөрийн эрх мэдлийн хүрээнд ч нэг энэ жил бол жишээл 280 тэрбум төгрөг байх жишээтэй. Өөрөөр хэлбэл хүсэж байгаа зам, хүсэж байгаа одоо юу гэдэг орон сууц, тэр товчлт бүх юм хүслээс нэг 21-ийг нь санхүүжүүлэх юм боломжууд байгаад. За өнөөдрийн яг баримтат кинод байгаа уяад Улаанбаатархаа дэд зөвшл ингээд харж байхад зам дагаад хөгжил гэдэг энэ бол яалтчгүй байгаа. Тэгэхээр өнөөдрийн төвшөнд бол бид нэг хүн амын нэгж хүн амын оногдож байгаа дотоодын нийт бүтээгдэхүүний ингээд өсгөөд явъя. Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдийн өр өгөөж, бизнесийн өр өгөөжийг ингээд өсгөөд явъя гэхээр яалтчгүй энэ хатуу дэд бүтцээ тавьж хөгжүүлэхээс өөр арга баг. Гэтэл Улаанбаатар хотод үнэхээр тийм санхүүгийн боломж төсвийн зарцуулалт бол хаалттай хэмжээнд тавигддаггүй. Улаанбаатар хот маань өөрөө яг жимдээ докторт сайн мэдж байгаа аймгийн хэмжээний статустай төсвийн хуваарлал сангийн яамнаас засгийн газраас хуваарлж өгсөн хөрөнгөний дагуу бүтээн байгуулалт нь явагдана. 16 онд Монгол Ардын за Улаанбаатар хоттой ч гэсэн ялсан. Тэгээ манай мөрийн хөтөлбөрт юу гэж байдаг вэ гэхээр 4 жилийн хугацаанд бид 150 км засмал зам тавина л гэж заасан байдаг. Өнөөдөр яг хичнээн километр зам тавиад байгааг би бол сайн мэдэхгүй байна. Гэхдээ ер нь ийм л байдаг хөтөлбөр. Гэтэл сая бол баримтат кинон дээр жилдээ 10,000 км зам тавих үс хэмжээний санхүүгийн боломж нь хуулийн зохицуулалт нь тов тодорхой байна. Хараад би бол энэ өнөөдрийн энэ баримтат кинон дээр гарсан Хятдын бүтээн байгуулалтыг бол маш амжилттай явсан бүтээн байгуулалтын гэдэг өнцгөөс нь л комент хэлэх гээд байгаа байхгүй. Тэгээ түрүүн хэлсэн нөгөө нэгдүгээр энэ хуулийн зохицуулалт энэ төр бүтээн байгуулалт хийж байгаа компанид нь ч юм уу уян хатнаар шийдэж өгч чадсан байдаг. Улаанбаатар хотын өнөөдрийн бодит байдлыг аваад үзэхэд бид нэр 90 тонноос хойш дөрвтойхон томоохон санхүүгийн эсвэр болоод зам тавьдаг ч юм уу те одоо хүмүүсийн гэр оролт амьдарч байгаа хүмүүсийн өсөд байгаа төвийн дулааны системд тэр гудамжийг нь холбох ажил энэ төр ерөөсөө томоохон мөнгө төгрөг яг улсын төсвөөс тавьж хэрэгжүүлсэн юм байдаггүй нь шүү дээ. Одоо Улаанбаатар хот дээр хэрэгжиж байгаа Азийн хөгжлийн банкнаас 50%-ийг нь санхүүжүүлээд Улаанбаатар хот өөрөө 30%-ийг нь гаргаад 20% нь Европын сэргээн бусгалтын банкнаас гаргаад 14 оноос хойш хэрэгжиж байгаа гэр ороллын хөрөнгө оруулалтыг дэмжих төсөл хөтөлбөр гэдээ байгаа. Тэгээ энэ хүрээнд бид нэр төвийнхээ дулааны шугамыг жишээлбэл төвийн одоо социализмын үед бүтээн байгуулсан системээс салгаалаад сэлб 7 буудлын орчим баян хушуу хүртэл татж байгаа юм. Тэгээд эхний 1-р үе шатнд 100 сая доллар бид нэр зарж байгаа боловч энэ 100 сая доллараар ердөө нэг 16 км дулааны магистр шугам. Тэгээ 18 км зам. Энэ төрөл тавьж байгаа. Тэгээд нэг 3-4 одоо нийгмийн байгууламжууд. Гэх мэтлэн дэдүц маань өөрөө маш их хөрөнгө оруулалт шаардлагатай учраас энэ дээр бас нэг бусад аймагуд болон хөдөө орон нутгаас ялгаатайгаар Улаанбаатар хотын асуудлыг шийдэх тал дээр нь хууль эрх зүйн төр зохицуулалтын биелэх зайлшгүй шаардлага байна. Өнөөдөр 2019 оны төсөвд Улаанбаатар хот бол нэг 290 тэрбум төгрөгийг улстай одоо өргөн барьсан тэр явж байгаа жишээт. Тэгээд тийм өнцгөөс нь би бас нэг асуудлыг олгосоо. Тэгээд бас зарим хүмүүсийн хэлж байгаа тэр нөгөө
IT цахилгаан холбоо шүлжээний дэд үтсийг бол хэрвээ Улаанбаатар хот өөрөө жишээлбэл шилэн кабель тавиад илүү өндөр хурдны интернетийн сүлжээг бий болгол Монгол улс ялангуяа Улаанбаатар хотод төр IT-ийн салбарын томоохон өөрөөгөө өндөртэй ийм салбар бас бий болох боломжууд байгаад байгаа. Гэтэл бол одоо яг манай Улаанбаатар хотод хийж байгаа энэ IT-ийн сүлжээн дээр аваад үтсэн ч гэсэн ухаалаг системийг аваад үтсэн ч гэсэн дандаа гадны төсөл хөтөлбөрийн хүрээнд нэг жоохон ийм ингээд пилот хэлбэрээр л хэрэгжүүлээд яваад ирсэн байдаг. Тэгэхээр ганталга та сая яг энэ зөөлөн дэд бүтц буюу IT техник технологийн дэвшлиг яаж хатуу одоо дэд бүтцтэйгээ хослож амжилтанд хүрч хөгжлийн шинэ одоо бас тий загварыг бий болох тал дээр цохос ярьсан жоохон дэлгэрүүлээд хоёлоо яг ямар боломж байна бидэнд тийм боломж бий юу? Зүг байлгүй явах тах одоо мэдээж нэгдүгээрт зам одоо 18 аймаг за одоо 21 аймаг л 21 аймаг ямар ч хэсэг холбочлоо шүү дээ одоо за жоохон зарим аймагуд нарай холбогддог байгаа гэсэн. Баруун аймаг энэ бол одоо энд байгаа энэ оролцогчдыг хэлж байгаа үнэндээ нийгмийн чанартай тий тэндээс бол эдийн засгийн тэр зам тавигдаад эдийн засгийн үр өгөөж гарна гэдэг бол тооцоо судалгаар ч гэсэн байхгүй угаасаа тэр ойлгомжтой илүү нийгмийн чанартай тийм зам тавьж байгаа. Тэр нийгмийн чанартай гэдэг нь яг хол сонсогдож магадгүй. Ер нь бол хүн чинь одоо Монгол улс чинь Монгол хүн болж энэ дэлхий дээр төрчөөд одоо Африкийн гэсэн бүх бас замтай болцсон шүү дээ. Тэр чинь тэр бол наад захын хэрэгцээ байхгүй. Хүний зүгээр л хэрэгцээ. Тэр үднээс бол тэр зам хэрэггүй гэсэн огт биш л дээ байх ёстой. Харин одоо яг энэ одоо жишээлбэл дорнодыг баян үлгийтэй ч юм уу холбосон тийм том хурдны зам бид нар хэрэгтэй юу гэдэг дээр бол жинхэнэ ботх хэрэгтэй. Тэр жоохон тэр одоо нөөцөө тийм юм тавих хэрэгтэй юм уу? Зарцуулах хэрэгтэй юм уу? Яг эренблээд үзүүл тийм. Эренблээд үзүүл тийм хэрэг бол байхгүй. Зөв шулуун ямар ч хэрэг байхгүй. Зүгээр ямар ч байсан нийгмийн тийм замыг бол одоо бид нарын кинондор гарч байгаа шиг ийм том Мао Цзэдунгийн нутг гэдэг шиг одоо Цэдэн балын нутг руу зам тавих хэрэггүй л байхгүй юу? Тий хурдны зам тавих тий. Одоо бол угаасаа тавьж байгаа шүү дээ. Тэрийн шиг одоо байгаа бол хангалттай байхгүй. За нэгдүгээр Улаанбаатар хот ер нь энэ дид үтс гэхэр чинь дид үтс чинь их олон талтай л да. Нэг нь бол энэ аягүй хавлага дагуулдаг байхгүй. Ялангуяа манайх шиг улсад ягаад гэвэл энэ чинь аягүй хөрөнгө мөнгө шаарддаг болохоор тэр дундаас чинь нөгөө нэг яригдаад байгаа тийм ээ тендерээр дамжуулаад ямар нэгэн байдлаар аягүй хавлага дагуулдаг. Энэ кинон дээр ч гэсэн тий одоо юу гарч штэ бас гарч иж ингээд хятад чинь бол одоо айлга авсны мэддэл цаадчдаг болсон штэ тэгт хүртэл явдаг байгаа штэ тий. Тэгэхээр энэ дид үтсээр Улаанбаатар хотын дэвшин дээрх хэмжээнд ярих юм бол эхлээ зүгээр хатууд дид үтсээ ярьж штэ тий. Бид нар их олон юм ярихаар юм байгаамаа. Бид нар одоо юу гэдэг нэгдүгээрт сая одоо ингээд хоошоогоо Улаанбаатар хотод хүн амын хэдэн хувийн амьдарч байгаа билээ гэр хороолт тийм ээ. Тэгэхээр энэ дид үтсийн хуваарлалт нь яаж хийгдээд байгаа юм бэ гэдэг. Одоо мэдээж төрсөн мөнгө бүх юм хязгаарлагдвал хэцүү байгаа. Гэхдээ зүгээр бодъё л доо энэ богдуулын араар туулгуурын голын уртлаар ингээд зам тавьсан байгаа шүү дээ. Жишээлбэл зүгээр тэр жишээ. Тэр зам хэрэгтэй байсан уу? Хоошоогоо гэр хороол руу төвлөрөл ихтэй байгаа. Тэнд баг тэр бохирын шугам тавьчихсан дээр байсан уу гэдэг. Хэмжлэнгээр ингээд зам тавихаар ч ашигтай. Одоо дахиад энийг Азийн хөгжлийн банкны юугаар хөлөө тэр гүүр барьж ийн гэж санал манлаа бөө юм боллоо шүү дээ. 45 сая доллараар тий. Тэрэн дээгүүр 45 сая доллараар тэр богооны замыг давуулсан ганц гүүр барих хэрэгтэй мó? Одоо тэрийг барьж байгаа хооронд нь тал газар нь сэтгүүлчгэр чинь болж лээ шүү дээ. Хэмжлэнгээр энэ чинь эрэмб гэж юм байх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр энэ дид үтсийг тойрсон ийм төслөд шийдвэр гаргахад нь бол дандаа энэ цааталд нь яг энэ улсын хөгжлийг ч юм уу бид нар энд ярих гэж оролдоод байгаа. Улсын хөгжлийг дэмжих гэдэг юм уу, амжиргааг дэвшихээс илүүтэйгээр алийг нь хийчихэл илүү надад тийм унахын гэдэг сэтгэлээр хандах. Энэ бол ганцхан Монгол биш байхгүй. Дэлхийд даяараа ийм дид үтсийн хөгжлөд бол ийм юутай байдаг. Ийм одоо эрсдэлтэй байдаг л да. Тэгээ ялангуяа манайх шиг ийм хяналт бах муута тэгээд улс төрчид нь ийм ёс зүйгүй ийм оронд бол ямар байгааг бид нар ингэ бэлтгэнэ харж штэ. Би энэ дээр тэр зөөлөн дэд бүтц гэдэг юм уу тий зөөлөн дэд бүтц хэмжээ одоо оновчтой нэг юм да. Ер нь хөгжлийн талаас ямар одоо энд байгаа хүмүүсийг ялангуяа үзэгчдийг юм бодоосоо гэж хүсэж байгаа вэ гэхэлэр бид нар одоо яг өмнө нь явж ирсэн шигээ ингээл ухаантай тааж болохгүй байгаа байхгүй. Бид нар хизээч гүйцэхгүй. Бид нар ядуу байсаар л байна. Тухайд сая одоо эрчим хүчний асуудал гарч хэмдэгдэж штэ. Одоо 330 сумаа ингээд юутай холбоо. Тэр чинь тэр хол байсан газарлууд тэр эрчим хүчний алдагдлыг эднэр манай салбарын зөндөө ярьдэн штэ. Гэтэл хамгийн гол нь шинэ технологи гарч ирээд тэрүүхэнд нь шийддэг боломжууд бий болгоод байгаа байхгүй юу?
одоо сэргээгдэж ирсэн мөчний одоохондоо яг үнэтэй байгаа. Гэхдээ одоохон энэ нарны панелууд чи ерөөсө 10 жилд өмнө 2 дахин хямдраад байгаа юм. Угаасаа ингэж хямдраад цаашдаа ч хямдрна. Технологи сайжраад байгаа хөх. Тэгэхээр бид нар арай жоохон төрүүлж хараад нөгөө нэг төрүүлж хөгжин барина гэж баахан юм ярьдаг байсан шүү дээ. Тэр шигээ одоо бид нар гараад ирсэн байгаа юмыг нь хурдхан шиг авахгүй болвол бид нар хойноос нь хэд мөлгөөд хай нөгөө зүйл чинь тэрнээс ч их хөрөнгөөр бид нар хойноос нь мөлгөөд хаа хүрэх юм бэ те. Тэгэхээр би хүний гол нь өнөөдөр энэ кино үзээ бодож ирсэн одоо ерөөсөө үндсэн санал бол энэ л дээ, санаа бол энэ л дээ. Мэдээж тэр хятад улс ч угаасаа яаж хөгжүүлэх төвлөрсөн төлөвлөгөөт байдлаараа явдаг тийм ээ. Яг л тэр зарчмаар явж байна. Бид нар тэрийг хараад тэндээ сургамж авах очоод ямар тэр компанида эрхийг нөгөөд шүүхэр шийдэхгүйгээр та нар очоод шууд газар чөлөөлгөө явуултаа биш үү тэр чинь тийм үстэй. Тэгэхээр үндсэндээ бол бид нар эндээс одоо энэ хөгжлийнхээ асуудлыг эргэж жоохон харж байгаа өнцгөө жоохон өөрчилж харах цаг болсон шүү гэсэн ийм саналыг л энэ хүмүүст тий сонсож байгаа хүмүүст гаргаж тавьсан юм. Ухаарасаа. Зөвлөх профессор үндэсний хөгжлийн цогц бодлого гэдэг нэг мундаг урт нэртэй бодлого юм баримт бичгүй. Тэрэнд 2021 оны хүртэл бид нар чинь одоогийн байгаа автозамын сүлжээний хүчин чадлаа 4 дахин нэмэгдүүл ингэ зорилт тавьсан байлээ. Би Азийн хөгжлийн банкын дайлан уншижсэн да. Би буруу санааг бол. Тэр зорилтод хүрэхэд одоогийн бидний тогтолцоо ер нь яах бол гүйцэх болов та юу гэж харж байна? Сая ахин хэллээ. Заавал одоо хатуу хүчлэлтэй зам барих шаардлага байгаа юм уу гэж тийм ээ. Тэгээ бид нар критерий шалгуур байдаг. Хурдны зам гэсэн шүү. Хатуу хүчлэлтэй зам байгаа юм бас юм. За бид юу гэж үздэг вэ гэхээр хурдны зам өөр шүү дээ. Манай автозамын хам бол 85 цаг дээр одоо хөдөлгөөний эрчим тоолдог, машин тоолдог. Тэгээд хоногт хэдэн машин явж байгаа гэдгийг тоолдог байхгүй. Тэгэхээр бид нар хоногт 300-аас дээш машин явж бол энд хатуу хүчлэлтэй зам тавьж болох юм а гэж. Тийм шаардлага бий. Тийм шалгуур байна шүү. Шалгуур байна. Тэгэхээр манай замууд бол 20-30 машин явдаг, 100 машин, нийтлэн 100 машин явдаг. Ийм замууд бий. За Монгол улсад хамгийн хачаалттай зам бол налайхан зам. 2-дугаар зам бол одоо дархны зам байдаг. 3-дугаар зам нүүрсний одоо 5 толгой гашуун суудын 237. Тэгээд эдгээр замыг юуны өмнө одоо барих шаардлага гэдэг талаар бол зам тээврийн хөгжлийн яам одоо 2-3 жил зүтгээд одоо хуулийн барьж байна шүү тийм ээ. Энэ бол маш сайхан одоо амжилттай гэж би хэлмээр байна. Барих шүү замууд. За тэгээд бид нар бол тэгээд 300 хүрэхгүй учраас тооцоо ингэ хийгээд үзэхдээ яа гэм тэр энэ түрүү хийнлээ шүү дээ. Нийгмийн замууд байдаг. Яг үнэ. Бид нар ийм концепт гаргадаг байхгүй юу? За энэ зам чинь одоо олон улсын чанартай зам мөн үү? Энэ зам чинь нийслэлийг холбож байгаа зам мөн үү? Энэ чинь нийслэлийг Улаанбаатартай холбож байгаа зам мөн үү гэдэг дээр коэффициентүүд гаргаад тэгээд бид нар бол бодоод тэр 300 дээр нэмж одоо ягаад за энд одоо ер нь нийгмийн ачаа ийм ач холбогдолтой юм байна. Явчаас энийг хатуу хүчлэлтэй болох нь зүйтэй гэсэн ийм үндэслэлийг бид нар ингэж гаргадаг байхгүй юу? Тэгээд энийг шийднэ. Гэтэл бүх замыг бол хатуу хүчлэлтэй болгох шаардлагагүй. Бид бол автозамынхаа төсөл стандартыг 2016 онд шинжилэн тогтоосон. Тэрүүгээр дотор бид шинэ юмар болсон байхгүй юу? Хурдны замын стандарт гэж нэмж оруулсан. Тэгээд хайрхан замыг одоо бид нар ямар газар бид нар хатуу хүчлэлтэй байх юм бэ гэдгийг энэ талаар нарийн оруулсан юм стандартын дэвшилсэн. За төрөмхийн хэллээ. Хатуу дэд хөгжүүлэх зэрэгцээгээр зөөлөн дэд хөгжүүлнэ гэж тийм ээ. Энэ маш зүйтэй. Манай зам тээврийн салбарт бид нар бүгд найрамд Солонгос улсын тээврийн эзэмшигчийн институттэй хамтраад зам тээврийн салбарт нэвтрүүлэх 14 аппликейшнийг одоо ойрын үед хэрэгжүүлнэ гэж. Ухаалаг тээврийн систем гэсэн төсөл хийсэн. Одоо бид нар 4-5 хэмжүүлчихэд байж байна. За бид бол хөдөлгөөний эрчмийг одоо бид нар шууд хөдөлгөөн зохицуултыг одоо камераар хянаж байна тийм ээ. Улаанбаатар хотын одоо ханаад биш хаана ямар биш явж байна. За энэ бол нэг дэвшил. Хоёрдугаарт нь бид нар автобус дараачийн автобус хэзээ ирэх нэ гэдгээс автобус сонголт зогсож байгаад гар утснаас харж чадж байна. Энэ бол дэвшил. За бид нар төлбөр автобусны юуг бол картаар яваад энэ нэвтрүүллээ тийм ээ. За өшөө бид нар одоо хот орондоо автобус бүртээ бол GPS тавьсан. Бид нар машин автобус явж байна, ямар хурдтай явж байна, ямар шатхан зарцуулалттай явж байна гэдгийг бүгд хянаж байгаа. Шууд төвөөс удирдах байгаа. За хурдчны одоо хэтэж шүү. Одоо хурдаа хасаа гэдгийг нөлөөлж өгч байгаа. За гэх мэтлэн бид 5-6 нэвтрүүлсэн. Өшөө бас нэлээд хэдийн нэвтрүүлэх гэдэг төлөвлөж байгаа. Дор хэж одоо бид нар төлбөр хураацах үедээ хүн суухгүйгээр шууд одоо автоматар одоо зэрэг бол усын дугаарыг уншдаг. Хоёрдугаарт нь бол тэр энэ замыг эдэж байгаа хүн даасан машин ба шүү дээ.
энэ жинг одоо шууд одоо явц динамик ачаалын одоо юу хэмждэг ийм нэвтрүүлэг гэх юм чинь олон төрлийн зүйлүүдийг бид нар одоо төлөвлөж байна. Энэ бол бид нар өөрөөр хэлбэл хатууд эдвцийн хажуугаар зөөнөд эдвцийн хөгжүүлэхийн төлөө бид нар одоо ажиллаж байна. Хөгжиж байна гэж болж байна. Анад та наруу дахиад эргээ сая бас танаа тайлангаас би нэг дурдж хэлсэн манай зөвлөх профессор надад хариулж өгсөнгүү та хариулж өгөх байхаа да. Ер нь тэр том зорилтод биелүүлэхэд тогтолцоо ер нь бас энэ янзаараа явбал бид нэр хэрэг одоо хол байх бол тэр зорилт. Ер нь бол ягаад гэвэл та нар 91 оноос хойш маш олон баг дийлэнх та бүхний хөрөнгө оруулалт чинь замын тий салбарт орсон. Манайх чинь банк яг 92 оноос эхлээд Монгол улс нийт хөрөнгө оруулалтын маань баг 22 орчим хувь нь зөвхөн зам тээврийн салбарт хөрөнгө оруулалт хийгдсэн байгаа. Яг манай хэрэгжүүлж байгаа төслүүд бол мэдээж нэг эдийн засгийн том коридор болоход баруун бүсийн коридор байна. Ховд Баян үлгийн одоо урагшаага Тагшигын хойшоо улаан байшинтын бомтыг холбосон зам байна. За хамгийн анхны төсөлгээд автозамын төслгээд ярих юм бол одоо энэ бид нэр засвар арчилтын хийх гээд явж байгаа Улаанбаатар дархан алтан болгож чиглэлийн зам бас анх одоо Аз хөгжлийн банкны хөрөнгөөр баригдчихсан байх шүү дээ. Урагшаага замын өдрөөр явж байгаа зам маань ч гэсэн бас тийм байсан. Тэгээ түрүүнд яг төслүүдээ нөгөө нийгмийн ач холбогдол гэж миний жижигхэн жишээ бүр хэлчмээр санагдлаа л да. Одоо манай чинь баруун бүсийн тэр ховдоос урагшаа өнчрөө явсан зам дээр бидний зүгээр ингээд аймгийн сумын төвдөр байгаа хүүхдүүдтэй сургуулийн хүүхдүүдтэй ингээл ярилж яхад мэдгийж байгаа байхгүй. Өмнө нь бол бид нэр зөвхөн улирлын амралтаараа л ээж авдар очиж уулздаг байсан. Одоо бол бид нэр зүгээр хагас бүтэнсэний амралтаараа гэртээ очиж ингээд гэр бүлтэй ингээд байх юм боломж бүрдэж байна. Тэгээ хөдөө зүгээр айлууд чинь бол одоо хизээл нэг хүнсний ногоон илүү байдаг байлаа. Мууд чинь ингээд нэг хангамж үеийн хаяал нэг сардаач нэг юм уу те нэг жаристай усууд зөөгөл ирдүүс одоо бол зүгээр л мотоциклороо ч юм уу пүрүсэн унаад амийн төв ороод ногоогоо ойрхон хугацаанд аваад хэрэглэх боломж бүрдсэн. Энд чинь өөрөө эргээд нэг олон нийтэд хүртээмжтэй яг хүн болгон ижил тэгчдэр одоо боломжийг хүртэх тийм боломж бүрдэж байна л гэж байна. Бас сонголт хийх боломжийг өгч байна. Ялангуяа хөдөө орон нутгийн хүнсний сагсанд чинь тэгэл борцох тийм ээ муудаж яваахгүй мах гойрол будаагаал иддэг байсан шүү дээ. 2 жилийн өмнөөс гэсэжсэн чимдорч таваас иржсэн яг хөргөчтэй болоод эхэлсэн гэдэг гэх мэтлэн ингээд бас шин дэвшлүүд бол гарч ийн гэж өгөөсгөж болохгүй тийм ээ. Сайн нэг үзэгчтэй та бүхэн манай кино хэлцүүдийг хэрвээ үзэж байгаа бол манай панелистууд болно. Ер нь баримтат кинотой холбоотой санал хүсэлтэд та бүхэн чөлөөтэй илэрхийлээрээ сая их хэсэг хүмүүсийн сошиал сувагт үзэж байгаа хүмүүсийн асуултууд орж байгаа буцаад гараа явчих шиг байна. За дараагийн асуултуудыг үзэгчдээс орж ирэх хооронд чимэд дорж хоёлаа яриа урагшлуулах уу? Бас нэг жоохон тодруулах үүднээс ер нь дэд бүтцийн салбарын хөрөнгө оруулалт гэдэг бол ялангуяа манайх шиг улс оронд бол хувийн хөгжлөөс хөрөнгө оруулалт хийх баг болцоогүй. Тэгэхээр нөгөө талд нь дахиад улсын төсвийн хөрөнгө оруулалтын асуудал гарч ирнэ. Улсын төсөв гэдэг чинь нэг талдаа орлоготой, нөгөө талдаа зарлагтай. Орлого нь бол татварын орлого байгаа. Тэгээд манай уул уурхайн салбарын төрийн өмчтэй компаниудын ногдлол ашиг хэлбэрээр мөнгө төвлөрж байгаа шүү дээ. Тэгээ энэ мөнгөөр л бид нар юу барих уу гэдгийг шийдэж байгаа. Нэг талаасаа бол хөөрхий тэгээд заримдаа бонд босгочих юм бол тэр нь хойч үедээ өөр болоо дараа нь улсынхан зээжих зэрэг л унаа тий өөрийн асуудалд ороод засгийн газар нөхцөх дээр тулаа яваад шүү дээ. Тэгэхээр бидний хармаа бол халаас нь орж ирж байгаа мөнгөний хэмжээтэй болохоор тэрийг юун зарцуулах уу гэдэг хамгийн ихний асуулт байгаа. Тэгээ манайх шиг юм улс орнуудын хөгжлийн бодлого бол цаг үе болгоно өөрчлөгдөж ирдэг. Манайх шиг эдийн засгийн хөгжлийн төвшөнд бол эхлээд эдийн засгийн өсөлтөд итгэхэд чиглэгдсэн хөрөнгө оруулалтыг хийх нь голчлох нь зөв. Дэд бүтцийн салбарт манай улсын төсвийн хөрөнгө оруулалт гэсэндээ хамгийн том хөрөнгө оруулалт хийж байгаа чинь дэд бүтцийн салбарын хөрөнгө оруулалт явж байгаа шүү дээ. За эрүүл мэнд боловсруулалтын салбар гэдэг нийгмийн хоёр том салбар явж байгаа. Тэгэл дэд бүтцийн салбарын хөрөнгө оруулалт яваад байгаа. Гэтэл за бүгдээрээ төсөөлье тий. Нэг талаас бид нар зам барих уу, эрчим хүчний шугам сүлжээ барих уу, цахилгаан станц барих уу гэдэг баахан асуудлуудын дундаас өөр салбарын дэд бүтцүүдээс сонголт хийж байгаа тий. Тэгээд хамгийн ихнийх нь болохоор энэ салбарууд аль нь илүү чухал юм бэ гэвэл би бол жишээлх юм бол эрчим хүчний салбар нь илүү чухал байна одоо гэж хэлэх гээд байна. Хэрвээ нийгмийн баримжаатай гэвэл шүү. Яагаад вэ гэвэл эрчим хүч гэдэг бол өнөөдрийн орчин үеийн 21-р зууны хүний эрхийн асуудал тавигдаж байгаа нэг талдаа нөгөө талд нь. Яагаад ингэж хэлж яах вэ гэхээр одоо бид нар зүгээр одоо ингэ ядуурл энэ нийгмийн талаас нь харж шүү дээ. Хөрөнгө оруулалтаа нийгмийн талаас нь ирэмлэх юм бол би зам биш эрчим хүчтэй гэж хэлэх гээд байна. Жишээлбэл эрчим хүч яг Улаанбаатар хотын захаар эрчим хүчний сүлжээнд холбогдоогүй айлууд бас дахиад байж л байна. Өнөөдөр 21-р зуунд. Тэгэхээр бид нар би аслагдмал утгаар нь хэлж байгаа юм шүү. Гэхдээ хоёр аймгийн дунд баригдаж байгаа автозамтай харьцуулах юм бол нийгмийн өгөөж нь асар их ялгаатай. Зүгээр наадах нь хүнснийхэн цагсыг бодоод үзье тий.
эрчим хүчинд холбогдоогүй айл өрхийн хүнсний саксыг аваад үзье тий. Улаанбаатар хотод аймгийн төвүүдэд амьдарч байгаа эрчим хүчинд холбогдоогүй айл өрхийн энэ айлын хүүхдүүд сурах, хөгжих, бусдаагаа өрсөлдөх ямар ч боломжгүй. Хамгийн наазах нь. Яг гэвэл тэр хүүхдүүдийн тэр тийм айл өрхөд уламжлалт хөдөө аж ахуйн одоо сүү цагаа айдаа боловсруулад хүнснийхээ одоо хэрэгцээг хангах боломж бараг байхгүй тий. Тэгтэл хүнс хадгалах боломж байхгүй болгочихж байгаа. Тэгээ өдөр болгон ямар нэг юмыг зах дээрээ судалдаж авч идэхээс өөр аргагүй болно хөргөж байхгүй учраас. Хүнсний ногоо хадгалах ямар ч боломж байхгүй. Тэгэхээр ийм айл өрхүүдээс хүүхдүүд нь өсч хөгжөөд 21-р зууны бусад хүүхдүүдтэйгээ одоо жишээлбэл зайсан амьдарч байгаа хүүхдүүдтэй өрсөлдөх ямар ч боломжгүй болчихж наацхан. Тэгэхээр нийгмийн баримжаатай хөрөнгө оруулалт хийгвэл эхний ээлжинд хот орчимд хүн ам төвлөрсөн хэсгүүддийг эрчим хүчний хангамжийг нэмэгдүүлэх, инженерийн сүлжээг шугам сүлжээ барих тий, цэвэр халуун бохрын сүлжээтэй холбох, болвол дээрэс нь интернет өгөх гэдэг нь бол 2 аймгийн дунд баригдаж байгаа автозамаас бол хамаагүй илүү өргөжтэй. Хоёрдугаарт хатууд идэвхцүүд дотроо за эрчим хүчээ болие. Эрчим хүч бол өөрөө бас нөгөө талаас нь эдийн засгийн агуулгаар нь харъя л да одоо дэд бүтцийн салбарт хийж байгаа хөрөнгө оруулалт тийм үү. Тэгэхэд чинь 2 том зардал явж байгаа. Компаниудын үйлдвэрлэл явагдаж байгаа, үйлчлэг үзүүлж байгаа компаниудын зардал дотор ч эрчим хүчний зардал чи өөрөө том зардал явж байгаа шүү дээ, тий. Тэгэхээр энэ зардлаас шалтгаалаад үтсийн бүтээгдэхүүний үйлдвэрлэлд ногдож байгаа одоо үн зардал дотор чинь том байр суурь эзэлж байгаа чи эрчим хүч явж байгаа. Нөгөө талд нь бол дэд бүтцийн салбар дээр автозам, тээвэр, логистикийн зардал явж байгаа, тий. Тэгэхээр бид нэр одоо манай улсын гол салбарууд гэхэд уул уурхайн салбар байна, хөдөө аж ахуйн салбар байна. Хоёулаа дэд бүтцийн тээвэр логистикийн зардал нь амар өндөр болчиход өрсөлдөж чадахгүй байна. Тэгэхээр би дахиад хэлж байгаа хэрвээ автозам дотроо ч гэсэндээ хөрөнгө оруулалт хийнэ гэж байгаа бол юуны өмнө төмөр зам руу эсвэл автозамч төмөр зам руу хийлээ гэхэд хамгийн хүн ам нягтарсан гол эдийн засгийн төвүүдэд хооронд нь холбох, ойролцоох хилийн бомбуудтай холбох замууд нь бол бидний хувьд бол амин чухал байхгүй. Тэр нь дахиад 2 аймгийн дунд хийж байгаа хөрөнгө оруулалтаас хамаагүй илүү эдийн засгийн өөрөө өгөөчтэй. Тэгэхээр аль ч утгаар нь харсан гэсэн бид нэр одоо хөдөө орон дэх зам байж байгаа би зөвтгөж чадахгүй байна. Жишээлх юм бол би нэг жишээлээ. Монгол улсын сумдууд хоорондох зай бол нэг 50-аас 65 км-ийн дунджаар байгаад идэв. Тэгээ 2 сумыг хооронд холбосон дундаж 50 км гэж авч үзээ. Тэгээ 2 сумын хооронд холбосон цахилгаан дамжуулах агаарын шугам одоо модон хөлтэй одоо 10 шугам гэж хэлээ л дээ. Модон хөлтэй модоор ингээд тулгуурыг хийдэг. Хамгийн хямдханаар одоо 15 шугам барья гэж бодъё те. Ийм шугамыг барихад ойролцоогоор 300 жилийн дараа эдийн засгийн өгөөж өгнө. Орос хөрөнгө оруулалт эргэж нөхөн. Бодтойгоор. Гэтэл тэр барьж байгаа модон шугам шүү дээ те. Хамгийн уртаа 25 жилийн настай. Баггүй угаасаа. Тэгэхээр эн чинь бол цэвэр нийгмийн баримжаатай хөрөнгө оруулалт хийж байна те. Гэхдээ бол энэ тохиолдолд бол би эрчим хүчийг бол зөвтгөж болж чадна. Яг тэгвэл тэнд амьдарч байгаа хүмүүс хэдийгээр сумын төв дээр 3000 хүн ам байгаа ч гэлээ гэсэн тэр хүмүүсийн хүнсний сакс нь бүтэн байх хэвээр. Ядаж наадах нь ургуулсан ногоо тодорхой хугацаанд хадгалж чаддаг байх хэвээр. 101 мал төхөөрөөд идсэн ч гэсэндээ махын нэг 21 хоног хадгалах боломжтой байх хэвээр тий. Тийм учраас эрчим хүчний салбарыг би дэмжиж автозамын сумын төвөөс одоо аймгийн төвүүдээс сумын төв рүү холбосон автозамууд нийлээд баригдаж байгаа сүүлийн хэдэн жилүүдэд ялангуяа Өмнөг аймаг гих мэтчлэн аймагуудад орон нутгийн хөгжлийн сандаа мөнгө хөрөмтлүүлсэн уул уурхай салбар хөгжсөн аймагуудад аймгийн төв сумын төв автозам барьж байгаа. Энэ бол тэнэглэл үндснийхээ хэмжээнд харах юм бол яг гэвэл тэр 1 км зам барьж байгаа ойролцоогоор тэрбум төгрөлцсөн байгаа тийм. Тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар бид нар өөр юу хийж чадах вэ? Дундаж монгол хүний эсвэл нийгмийн тэр доотлын хэсэгт байгаа ядуу байгаа хүмүүсийн амьдралыг сайжруулахад амьдарж байгаа орчныг сайжруулахад бид юу хийж чадах вэ гэдгийг бодож үзэх хэрэгтэй. Энэ бол нэг улсын Монгол улс чинь нэгдмэл улс тийм. Нэгдсэн төсөвтэй. Нэгдсэн төсвийн бодлого талаас нь харах юм бол нэгдүгээрт нь бид нар юунд хөрөнгө оруулалт хийх вэ гэдгийг шийдэх ёстой шүү дээ тий. Яг тэгвэл төсвийн хязгаартай учраас тэгэхээр бол хөрөнгө оруулалт гэдэг бол дэд бүтцийн салбарын хөрөнгө оруулалт гэдэг бол түрүүн ганцлах хэлсэн 90 асуудал. Аль нь нэгдүгээрт, аль нь хоёрдугаарт, аль нь 33 дугаар асуулт бай. Энэ л аягүй чухал. За эргээд өргөжлөд баялаа. За бэмбэрдэн гэж нэртэй. За дахиад тулгаа арга бэлэг гэж нэртэй үзэгч таны асуултыг авлаа. Маш их баярлалаа. Нэвтрүүлэгтэй холбогдсон. Ослын улмаас амиа алдсан 100 хүмүүс тэр замаас чинь хямдхан байна уу гэд нөгөө баримтат киногийн үйл явдал донд орж байгаад асуусан юм шиг байна гэж ойлголоо. Энэ дээр манай панелистээс ослын улмаас алтан амиа алдсан 100 хүмүүс тэр замаас чинь хямдхан байна уу гэсэн мэн. За найруулагчаа дараачийн үзэгчийн асуултыг авах уу? Сайн байна уу? Монгол орны цаг уурын нөхцөл тохирсон замтай болох тал дээр холбогдох газруудаас тооцоо судалгаа гарсан байдаг юм болов уу гэж Бэмбертэн сошиалс согт үзэж байгаа нэг үзэгч оролцож асуусан байна.
энэ асуултын агуулгыг ойлгоо та хэд сайн байна уу? Монгол орны цаг уурын нөхцөл тохирсон замтай болох тал дээр холбогдох газруудаас ер нь хаана ямар зам нэг эрэмтэй стандарт асууж байна тий. Судалгаа ер нь хийдгийм болов Монгол улс. Хийлгүй яг манайд зам тээврийн хөгжлийн төв гэж байгаа. Энд бол янз бүрийн одоо зам барих технологиудыг одоо туршдаг. За зүгээр миний өөрийн одоо санаа бол юу гэдэг вэ тэр хямд өртөгтэй зам барих юм технологи гэж байдаг олон улсад байдаг. Өөрөөр хэлбэл гадаргуун давхар одоо хушилттай гадаргуун давхар боловсруулалттай зам гэж байдаг. Өөрөөр хэлбэл хөрсийг тодорхой одоо барьцлууд шиг бодисоор одоо хооронд нь одоо холбоод дээр нь хоёр дахиж одоо ингэж битүүм ягаад тэгээд эндүүдэд хямд өртөгтэй ийм зам тавьдаг технологи бий. За энийг одоо бид нар бол юусаа турших DBST гэж товчж байгаа олон улсад хэлдэг. Энийг бол энэ ялангуяа энэ Балб, Вьетнам, Лаос зэрэг орнууд бол өөрөөр хэрэгэлдэг. Тэгээ энийг одоо туршиж нэвтрүүлэх ийм одоо шаардлагатай гэдэг даа. Гэхдээ манай бас технологи нэг байгаль цаг уурын нөхцөл бас байна л да. Хит одоо хүүтэрдэг чиглэг багтай гэх мэтээс хамаарат одоо бас зарим нэг технологи нь бас таарахгүй ийм тал байдаг. Гэхдээ манай замын хамт улс энэ янз янзын технологи бол гадаад орнуудтай японочдтай нийлж одоо замын шинэ технологи боловсруулах талаар бол бас судалгааны ажлууд хийгдэж байгаа. Уучлаарай тодруулаад асууж болох. Хоёр жишээ дээр нарны зам одоо японочд барьсан тий. Тэгээд энэ Эрдэнэ зам гэж зүүн тишгээ бас тэд нар барьсан зам байгаа тий. Энэ хоёр зам өөр стандартаар баригдсан юм. Энэ нарны зам бол ялангуяа маш бүх зам баригдсан байна. Нарны зам бол японочд жинхэнэ технологи барьсан маш сайн чанарын зам байхгүй юу? За тийш барьсан зам чинь туршилтын зам. Өөрөөр байгалийн битүүм гэдэг юм байдаг. Тэгээд тэнийг бол туршилтаар бид нар манай тээврийн институтэд олон жил ажилласан хүн л дээ. Бид нар бас тэрийг бас туршиж байсан. Тэгээд тэр байгалийн битүүмгээд ашиглаад тавьсан зам учраас бас төдийлөн бас тийм чанартай яг зарим газар бол агарсан яасан юм тал байгаа. Хоёр өөр чанартай байгаа л дээ. Тэр нөгөө нарны замын одоо технологи нь одоо Монголын зам барьж байгаа компаниудын технологиос өөр технологи гэсэн үг үү? Яг ижлэн арай бид нар шүү дээ. Хатуу хүчтэй бол одоо стандарт бол 5 см байна шүү дээ. Бид нар одоо стандартаа өөрчилж одоо яг бид нар инженерүүд манай замын инженерүүд ярьдаг юм. Энэ дор хаяж нэг 7 см болохгүй нэ гэж. Энд чинь үнэтэй холбоотой байхгүй. Ер нь зам барь нэг чинь үн шүү дээ. Ер нь одоо тээврийн бодлого стратеги бол суутаа нэг 5 юм анхаарч явах хэрэгтэй гэж. Нэгдүгээр нь энэ эдийн засгийн хувьд өөр ихтэй төсөл байх хэрэгтэй. Гэхдээ нийгмийн ач холбогдолтой төслүүд энд бол орохгүй. Шилбэ бид Улаанбаатар хотын автобусны үйлчилгээг ашигтай ажиллагаа гэж шаардж болохгүй шүү дээ. Дэлхийн бүх оронд нийтийн тээвэр бол алдагдaltaй ажилладаг. Иймээс татаасаар юу явж байгаа ганцхан. Тэгээ хоёрдугаар нь бол төр бол юу хариуцж байгаа аюулгүй хариуцж байгаа. Зам тээврийн ослоор одоо 18 оны статистикийн бидний өчтөр авсан мэдээгээр бол 562 хүн дамнаас алдсан. Энэ бол их л одоо их томтоо энийг одоо буулгахын төлөө бид ажиллах ёстой. Гэхдээ энэ одоо ословоор их байна уу, бага байна уу гэдгийг тогтоодог одоо дэлхийд тогтсон. Дэлхийн энэ юу байна? Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас юу тогтоолсон? 100 мянган хүнд ногдох ословарын тоо, 100 мянган тээврийн эрсдэлд ногдох ословарын нас барсан хүний тоогоор бол энийг илэрхийлж хоорондоо дүгнэдэг. Манайх бол нэг 100 мянган хүн дотор нэг 14 орчим байгаа. Энэ бол дэлхийн дундч хавцаал ер нь байгаа. Энэ чинь яг гэвэл за машины тоо ингэ нэмэгдээд биш. Одоогор бол нэг сая орчим тээврийн эрсдэлтэй үүнээс 870 мянган автомобиль юм байна. Тэгэхээр энэ тоотоо уялдаад ингэ өсөд байгаа. Гэхдээ энийг бууруулахын төлөө бид нар бол тэмцэх хэрэгтэй. Ийм ч бас бид нар бол сая өнгөрсөн 4 сард хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах үндэсний хөтөлбөр гэдэг засгийн газар батлуулсан. Энд бол олон зүйлүүд бид шинээр бид нэвтрүүлэхээр бол төлөвлөсөн байгаа. Доор хаяж суудлын бүсээ 100% одоо бүгд хэрэглэе. Энэ бол хүнээс огт зардал шаардахгүй маш их өрнөлөөтэй одоо ийм арга хэмжээ байна. Бүгдээр доор хаяж суудлын бүсээ хэрэглэе гэсэн ийм одоо лозунг дэвшүүлээ. Бид нар бол эндийн сурталчилгааны ажил энэ өөрчлөлт хийсэн л дээ. Энэ асуултын хүрээнд зүгээр энэ санааг нэмээд хэлэхэд за бид нар одоо яг нэг болдоггүй бол нөгөө бор юу гэдэг шиг одоо төрлөө дайраад ах чинь хайшаа. Гэхдээ ер нь энэ бас замбраагүй байгааг нийлэл эндээс гараад байгаа байхгүй юу гэхээр за ингээд замын мэрэгжлийн хүмүүс байж. Энд чинь зам гэдэг чинь зөвхөн замын мэрэгжлийн хүмүүсийн ажил биш байхгүй. Энд чинь
Энэ Монгол улс ч ерөөсөө энэ орчин үеижил төр чадахгүй байна л да. Энэ дэлхийд цаана шинэ технологи, техник технологи хөгжөөд байдаг. Тэндээс ерөөс авч чадахгүй байгаа байхгүй. Тухайлбал зам дээр Монгол улсын одоо энэ манай энэ сая цаг өөрийн нөхцөл тохирсон гэж штэ. Одоо цас ороод ингээл хальтхаа гулгаа үсэл юу болдог вүлээ. Тэгэхээр баг орон дайраа нэг өдөр бити та нар өнөөдөр таашааж бити яваараа гэж зарлал тий зогсоод нь штэ. Тэгэл нар гараад тэгэхээр нарны жоохон энерги тусан гутан дээр замыг чинь хайлуулж болдог тийм одоо тиймэрхүү технологи бол онлын үед чинь бол хангалттай байгаа гэж байгаа байхгүй. Яадаг вэ гэхээр тэрийг яг энд одоо манай тэр шинжлэх ухааныхан байгууллагууд нь турш үзээд гоё яг ингээ бүтээгдэхүүн болгох хэрэгтэй. Яа Монголоос өөр газар хийхгүй байгаа бусд нь хэрэггүй байгаа байхгүй. Монголчин яг ийм газар тэр Орос тэгээд хаа Сибирьд тийм мөнгө өрөөд тийм судалгаа хийж суух шаардлага байхгүй. Улаанбаатар чинь дэлхийн хамгийн хүйтэн нийслэл шүү дээ. Тэгээ тэр дотроо нэг холц хийгээл тий замаа барьчихтал болцохоор энийг чинь зүгээр гадны хүмүүс чи ирчээ яриад танаа одоо энэ манайх чинь бас ингээд багч гисэн тодорхой хэмжээний их сургуулиуд чинь төсөл гээл юм хэрэгжүүлээд байдаг шүү дээ. Нэг ийм ганц монголчуудад хэрэгтэй нэг судалгаа хийгээд нэгдэн туршил тавиал үзэж шít нэг тийм юм олж үзэл бариад. Тэрийг төрчин бас баталж өгөхгүй л дээ хэрэгжүүлэх боломж олгохгүй. Яг тэр нөгөө дээрээс батлахтаа ч бас биш нөгөө дээрээс гол нь ийм хөгжлийн нэг зөвхт гарсан тий ийм манлайлал байхгүй болохоор ингээд бид нар чинь ингээд мэрэгжлэрээ бүгд мундаг болцооцсон. Ер нь гайгүй болцсон шүү дээ. Тэгэл ингээд суугаад байдаг. Урагшилж өгдөг усаараа ингээд суудаг шүү дээ. Усаараа гэнэ. Сая шинжээчийн хийсэн дээр анда та нар чимэд орж юм дээр те замын стандарт одоо өөр баригдаад байна яга эвдрээд байна гэдэг шүү дээ. Яг хоо манайха хөрөнгө оруулаад нэг зам барьчихж байгаа. За тэгээд энэнийг ерөөсөө дараа жилээс нь ихсүүлээ зам баригдсны маргаашнаас эхлээл урсгал засвар арчил тэгж явах хэрэгтэй байтал тэрэн дээр ерөөсөө найл тэрийг ерөөсөө тоодоггүй. Яг хоо улс төрийн төвшөнд ярих юм бол манайхан илүү шин зам дээр очиод шин зам барилаа гэдэг туу цаашлага илүү үздэг болохоос биш би тэр замын тэр нэг жижиг хаахыг ингэсэн шүү гэж бол ярих дург байдаг байхгүй. Тэгэхээр ерөөсөө одоо манай чинь баригдсан замууд 12 оноос эхлээд яг аймгийн төвүүдэд манай засгийн газрын зорилт чинь Улаанбаатар хатуу ушлаа замаар холбоно гэдэг үндсэндээ яг баруун 3 аймагс уснууд холбогдчихлоо л доо. Тэгээд явжээд одоо норм стандартаараа жилд зүгээр л урсгал засвар шүү дээ. Тэр нь урсгал зөв юу одоо хог шүүрдэг нэг жижиг хагах ингээл бит юм иймэрхүү зүгээр юм өдөр тутмын арчилгааны зардлынхаа л ерөөсөө нэг өмчөндөө 50% нь л усын төсөвтөөр сууж чадчих шүү дээ. Тэгэхээр тэр барьсан зам маань одоо норм стандартын дагуу хэдэн жил үр ашигтай ингээд яг сайн байж чадах уу гэдэг нь ерөөсөө эргэлзээтэй болчихж байгаа юм л да. Би тодруулаад нэг хил захнаад болсон юм. 2010 онд улсын хурлаар шинэ бүтээн байгуулалт үндэсний хөтөлбөр дунд хугацааны зорилттой хөтөлбөр гэдэг хөтөлбөр батлаад тэгээ тэрний дараа концессийн үед батлагдсан худалдаа авах ажиллагааны тулд өөрчлөлт орсон. Саяны кинон дээр гарч ирсэн шиг авилгалын том сүлжээ бий болсон. Шууд хэлэхэд бол энэ хөтөлбөр батлагдсны дараа энэ замын компаниуд тендер зарлалгүй. Баахан шууд гэрээ байгуулад баахан зам барьсан. Гэхдээ тэрийг дагаад бүхэн авилгал байгаа. Шууд хэлэхэд бол бүхэн авилгал байгаа. Тэр чинь тендер зарлахгүй үнээр өрсөлдөхгүй чинь Азийн хөгжлийн банкн дээр ажиллаж байгаа хүн бол үстэй та нарийн ширийн мэдж байгаа хөх тийм том төслүүдийн ардталт. Одоо Азийн хөгжлийн банк харьцангуй шудраг худалдаа ажиллагааны процедуртай учраас гэж хэлж байгаа шүү. Яагаад гэвэл засгийн газраас шууд гэрээ байгуулчихж байгаа байхгүй. За энэ тал дээр үнийн ямар ч өрсөлдөөн байгаагүй учраас цаана бол бүх авилгал байгаа тэр бол тодорхой. Хоёрдугаарт нь энэ дээр барсан маш том бодлогын алдаа бол энэ ихгүй сая хэлж байна. Манай автозам ашиглалтын компаниудыг бол орон нутгийн өмчөд өгцөн. Тэд нар ингээд урсгал зардал аваад явдаг. Энэ том замуудыг барьсан бүх аймагуудыг автозамаар холбож байна тий. Гэтэл энэ чинь арчлалт, урсгал засвар тэгээд энэ чинь 6 жил болоод байна уу нэг том дунд засварт орох бах тий энэ замууд. Энэ засварын зардлуудыг хинч төлөвлөөг байхгүй. Амар том замууд барьсан. Одоо энэ ховд говьалтай ус аймагуд руу явж байгаа замууд хэдхэн жилийн дараа нөгөө асфальт нь хууларсан том шороонууд үлдэнэ. Яг гэвэл засвар арчлалтын зардал, урсгал засварын зардлууд нь төсөвт даахгүй байхгүй гэсэн Монгол улсын төсөв даахааргүй замууд барьсан. Яг энийг эргээд үргэлжлээд анда тий хэдүүлээ. За готов нарантуяа гэж үзэгч бас орж ирлээ биднэрт. За готов профессорын ярьж байгаа зөв шалгуур үзүүлэлтээр эрэмт тогтоож ямар категорийн зам барихаа төлөвлөн штэ. Олон улсын чанартай замаа бид барихгүй бол зөвхөн Монголд л эргэлдэх байх та гэсэн нэг юм санал байна тийм ээ. Бидний хилцүүлэлт бас өөрөө замын инженер юм байна. Танаа ах юм шиг тийм. Тийм.
За. Тийм тэр хэн хэллээ тий. Би түрүү хэлжсэн нэг ер нь тээврийн бодлогоос болоход би түрүү хэлсэн нэг эдийн засгийн хувьд өөрчлөлттэй байх хэрэгтэй гэдэг. Гэхдээ нийгмийн одоо ойлголцоо юм дээр яаж болохгүй. Хоёрдугаарт нь утгаар альва том төслөө хийхдээ заавал засвар арчилгааг нь бодож явах хэрэгтэй гэж байна. Тэр дараа чинь яаж арчлах вэ гэдэг бодохгүй шүү зөвхөн бариад хайждаг энэ бол бас том алдаа. Энийг бодож явах хэрэгтэй. Гуравдугаарт нь хөдөлгөөний аюулгүй байдлыг бол хангаж явах хэрэгтэй. Гуравдугаарт нь энэ том одоо бүтээн байгуулалтын ажил хэрэгтэй. Монгол инженерүүдээ Монгол хүмүүсүүдээ сайн сургаж авах хэрэгтэй гэж байна. Өөрөөр гадны том компаниуд ирээд юу тэр том бүтээн байгуулалтын тэр юуд явж явах хэрэгтэй. За өшөө басан зарчим бол яг хөө ер нь аливаа авт замын одоо барьсны өртгийг хэрэглэгч нар төлөх ёстой гэсэн зарчим байж болов уу? Замаар хийж байгаа хүмүүс төлөх ёстой. Замыг төлбөртэй болох ёстой гэсэн ийм ойлголт. Гэхдээ манай хувьд бол бид нар бол маш бага хэмжээний одоо олон жилийн өмнө тогтоосон замын хураамж гэдэг юм авч байгаа шүү. Энэ бол засвар арчилгааны зардалтай бол одоо нэг одоо өнгөрсөн жилийн минь ярих нь бол нэг 7 тэрбум орчим төгрөг ус дажгүй мөнгө хоримтлуулсан болцсон байсан. За энэ жил бол манай авт замынхан бол их сайн ажиллаж одоо хөөцөлдөж өгж авт замаа арчилгаанд аны хувьд нэг 30 тэрбум төгрөг бол усан суулгасан ба урд нь бол 18-аас 20 орчим байдаг байсан. Дэлхийн дундчууд дотоодын нийт төвний 1% тэнцэх хэмжээг одоо авт замын ажилтнанд одоо асууж явах ёстой гэсэн ийм дундаж одоо үе. Гэхдээ манай хөө их бага хэмжээгээр хэтэрхий бага хэмжээгээр очиж энэ ер нь цааш нэмэгдүүлэх зүйтэй гэсэн ийм бас бодлого байна. Дотоод эдийн салбараа бүрэн шийдсэн хоёр улсын дэлхийд. Япон, Англи хоёр жижиг газар нутагтай том хуамтай. Яг байгалмаа доктор заандах гэжсэн үгүй. Яг Японд бол олон жил амьдарч байсан бас тэнд тий сургууль төгссөн. Яг бас тэгээд мэргэжлийн инженерийн докторшин ухааны доктор шүү дээ та. Яг тэднийх одоо ямар сайн туршлагыг бий болгож чадсан юм болоо. Манад тэр тохирох болоод нутгшүүл бол ер нь одоо жоох алсын хараа шийдлүүдээ хийдүүлээ яриад явчих нэвтрүүлэг маань бас цаг орой болсон байна тийм үү. Тий та өргөн сэдвээр бид нар хөвчсөн байгаа. Их өргөн сэдвээр учраас бас тийм. Сая би баримтат киног харангаа бодож ирсэн. Хятад Японтой адилхан замын бүтээн байгуулалт нь барилга хот байгуулалтынхаа бүтээн байгуулалтад цуг явдаг юм байна л гэж бодлоо л доо. Японд бол нутаг дэвсгэрийн нутаг дэвсгэрийн яам гэдэг байгууллага нэлээд олон жил одоо төрийнхөө төв захиргааны байгууллагын бүтцэд байсан. Тэгээ тэр маань одоо яг энэ улсын чанартай замууд, орон нутгийн замуудын газартай цуг ингээд замын бүтээн байгуулалт. Тэгээд тэр хот төлөвлөлт одоо ирээдүйн одоо хүн амын суурьшлийн бүсийг бодоод ингээд юмаа шийдэд явдаг ийм газар байлаа л да. Тэгээ Монголд бол гэтэл зам тээврийн яам бол одоо замаа яаж барих те өргөөж ингээд шийдэд явдаг. Хот байгуулалтын яам нь болохоор барилгын стандарт, барилга хот төлөвлөлтөө ингээд бариад явдаг. Жохон ингээд тусдаа яваад байгаа нь ялангуяа хотын доторх бүтээн байгуулалтууд бол маш асуудлыг бий болгодог. Түрүүн бас нэг ганцлагын ярьж байгаа тэр үлдөө тэ зам дагуу ингээд нуусан зас сайлахгүй мөстөөд дээр нь ингээд эргэн альтерч унаад бэртээд байгаа. Энэ асуудал бол жишээлбэл заавал нэг шинэ технологи хэрэгжүүлээд байлгүйгээр хот байгуулалтын уяад өнгөөн зохицуулалтаар шийдэгдэх боломжтой гэж би хардаг. Жишээлбэл Японд ингээд хотын одоо төв замын дагуу бол томоохон одоо сүйдэрлэх өндөр барилга байгууламжийг тодорхой зайд барихаар ингээд зохицуулт журмаар зохицуулсан байх жишээт. Манайд бол энэ зохицуултыг хэд хэцүүлтэй. Нөгөө замыг зам тээврийн яам мэдээд ингээд тавьдаг. Гэтэл тэр замын эргэн тойронд байгаа барилга бүтээн байгуулалт нь болохоор яам дээрээ хот дээрээ ингээд ерхэлтөө уялдаад явждаг юм. Уялдаа холбоогүй байдал асуудал үүсгээд. Тэгээ Японы хувьдынхаа зөвхөн замтай нь холбоотой хэлэхэд бол нэг хэсэг энэ хурдны замууд бол тэр 64 оны олимпийн цуврал бас маш их бүтээн байгуулалтад хийгдсэн. Тэгээ тэр үед бол энэ замын бүтээн байгуулалтын хийдэг компани бүтээн байгуулсны дараах ачлалт засвар үйлчилгээний хийдэг компани хоёр үйлчилгээний хийх газар хоёр цугтаа нэг компани байсан гэж ойлгож байна. Төрийн өмчөд маш том компани байсан. Тэгээ тэр компани 1994 оноос хойш ингээд үе шатаагаар хувьчлагдаад одоо бол ингээд орон нутагт энэ тусдаа тухайн замынхаа ачлал үйлчилгээг хариуцаад явж байгаа. Ингээд ирэхээр бас ингээд төсвийн хуваарлалтад гэсэн их хоолой шийдлүүд орж ирдэг. Өөрөөр хэлбэл орон нутг нь өөртөө нэг эдийн засгийн өргөөжгүй замыг бариулъя гэж зүтгэж байх нь гайгүй болгочих шít.
Өмнө нь бол том төсвийн тогооноос нийт улсынхаа замыг тавиулаад дээр нь улсын хүртэл ажилт хамгаалтыг ингээд хийгээд явдаг болохоор орон нутгаас гарсан одоо их хурлын гишүүд бол бүгдээрээ л өөрийнхөө орон нутагт зам бариулах сонирхолтой байсан бол одоо бол тийм биш. Ингээд maintenance үйлчлэгээ, засвар үйлчлэгээнд ингээд зардал гараад ирэнгүүт орон нутаг бас ингээд төлөвлөгөөтэй бодтойгоор ингээд замыг тавиулах хүсэлтэд тавиад ингээд явдаг болж ирсэн байх жишээ нь. Энэ бол бас ингээд бид нар өнөөдөр ганцхан замыг л яриад байгаа боловч яг ингээд Монгол улсад чинь нөгөө сургууль цэцэрлэг те хөнлөөгөө чигээсэн юм дэд үтсийн бүтээн байгуулалт дээр ч гэсэн яг энэ төсвийн хуваарилтаас болоод ингээд асуудлууд үүсэх юм байдаг л да. Улаанбаатар хотод 1,000 хүүхэдтэй сургууль барих, хөдөө орон нутагт ялангуяа баруун аймагт чинь тэ хол нэг сургууль барих, хоёр бол анх барих өртгөнлөл 3 дахин өндөр багч шүү дээ. Барьсны дараа тэрэнд зарцуулагдж байгаа дулааны өртөг, дэд үтсийн одоо урсгал зардал нь гэхэд одоо тийм чи бензин шатхуй хэрэглэн тусад нь бие даасан одоо дэд үтсийг бий болгоно гэж маш өндөр байх шишээтэй. Тэгэд энийг нөгөө улсын төсвөөс жишээл боловсролын яамнаас урсгал зардал маягаар тавиад байгаа тохиолдолд хөдөө сум болгон өөрийнхөө сургуулийг том болгох гэж үзэн сум болгон нэг соёлын ордонтой байх гэж л үзэх байхгүй. Тэглгүүгээр одоо энэ дэд үтсийн бүтээн байгуулалтыг бүтээн байгуулсны дараах зардлыг нь хэн гаргах юм бэ? Тэгэд энэ нь одоо нэг хүн амд оногдж байгаа өрөөгөөж нь юу байх юм бэ гэдэг өнцгөөс нь ингээд хувьчлаа тогтоогоод төсвийн хуваарлалтыг хийгээд зохицуултыг хийх зайлшгүй шаардлагууд байгаад байдаг. Тэгэл яг хэвтэ дээр нь бас би дэд үтстэй холбоод ганцхан хэлмээр байгаа юм байна. Энэ маань дэд үтс ялангуяа хатууд дэд үтс бол газартай л нэгт холбоотой л бүтээн байгуулалт нэгдэн штэ. Гэтэл бол манад газар маань улсын өмч хийж байгаад 2002 онд л хамгийн анх одоо газрын хуультай болоод бид нэр ингээд газрыг эзэмшдэг, ашиглах зөвшөөрлийг нь авдаг, бүр ингээ хувьчилдаг ийм тогтолцоолоо шийдсэн. Энэ бол сайхан гэсэн. Тэгээд анх бол газрыг хувьчлахдаа нэг хотын бүтээн байгуулалт одоо энэ зам дэд үтсийн бүтээн байгуулалтыг тооцоолбоор хувьчилснаас болоод өнөөдөр Улаанбаатар хотод энэ дэд үтсийн бүтээн байгуулалтыг ингээд хийхээр замын нөхөө газрын худалдаж авах, иргэнээс худалдаж авах, аж ахуйн хэмжээс худалдаж авах, нөхөө олгорын нөхөх гэдэг бол санхүүгийн асар их бэрхшээлтэй тулгардаг. Түрүүний баримтат киног хараад би атаархаад байгаа байхгүй юу. Иргэнтэй тэр хувийн хвшлийн компаниуд нь зохицоод юм бүтээн байгуулж чадсанд нь баярлаад байгаа. Тэгээд түрүүн бас манай энэ өмнөх жилүүдэд хийж концессор хийжсэн одоо замуудыг бол хүмүүс бол мэдээж шүүмжлэлтэй ханддаг. Бид нар бол бондор босгосон мөнгөө хамаагүй одоо бодит өртгөөс нь өндөр үнэтэйгээр концессор эхэлж өгөө дараа нь төлбөрийг хийгээд явсан жишээ бол би Улаанбаатар хот дээр ч гэсэн нэг 180 тэрбум төгрөгийн концессийн төлбөрийг бол 2 жилийн хугацаанд 16 оноос хойш барагдуулсан шүү дээ. Гэтэл эргээд хартлын хойшоогоо концессор тавьсан одоо манайхан бол энэ цуслангийн зам гэж хэлээд байгаа. Энэ зам бол асар богино хугацаанд хийж чадсан байдаг. Яагаад чадсан бэ? Тэгэхээр тэн дээр нөгөө газрыг чөлөөлөх ажлыг нь концесс авсан компани өөрсдөө ингээд хийсэн болохоор хурцтай байх жишээтэй. Би түрүү нөгөө Азийн хөгжлийн банкны санхүүжилтөд хэрэгжиж байгаа дэд үтсийн одоо томоохон төслийн тухай ярьсан. Бид нар бол ямар ч байсан магистр шугамаа бол тавьсан гэтэл магистр шугамаас цааш нь салаалаад барилга барих компаниудыг бол би бас жоохон эргэлзээд байгаа. Яг гэвэл тэн дээр компаниуд бол маш өндөр өртгөөр газрыг чөлөөлөхөөс өөр аргагүй болно. Гэтэл өнөөдрийн бодит байдал дээр газар чөлөөлөд барилга бариад ашигтай байх ч юм уу ч юм болчихж байгаа байхгүй. Тэр утгаараа энийг энэ дээр бол хувийн хвшил орох нь илүү өргөөжтэй байх байтал бид нар ч нөгөө Азийн хөгжлийн банкны санхүүжилт авсан болохоор хүний эрхийн бодлого нөгөө өмчлөх эрхийн бодлого гэдэг байгаль орчны одоо бодлогын бичгээрнтэйг дагаад ингээ газраа чөлөөлөх болдог. Тэгээ тэр нь их хугацаа шаарддаг, зардлыг өсгөдөг ийм өндөрлөлтэй талууд үүсдэг. Би түрүүнээс хойш заавчлаа. Харин тий дахиад өргөжлүүлээ хоёлаа. Анар баяр мигмар хологдлоо. Их бүтээн байгуулалтын цаана их эрсдэл байдаг гэдэгтээ санал нийлгүү. Хэрв тийм бол бид алийг сонгох вэ? Саналыг сонсъё гэж байна. Их бүтээн байгуулалтын цаана их эрсдэл байдаг гэдэгтээ санал нийлгүү. Хэрв тийм бол бид алийг сонгох вэ? Эрсдлээ тооцоод хийхгүй байх ёстой юу? Эрсдлийг давж гарна гэж тооцоод явуулах ёстой юу гэсэн санаа юу даа? Надад асууж байгаа. Бүгдээрээ л хэлэх юм шиг байна. Эрхэм байна уу? Бүтээн байгуулалт. Би тэр бүтээн байгуулалт хийж байхад гардаг одоо юу гэдгийг тэр ялангуяа тэр хөдөлмөр аюулгүй байдлын хангаагүйгээс болж гарч байгаа тэр асуудлыг бол миний тэр эрсдлийн талаар бол би энд ярмааргүй байна. Юу гэхээр мэргэжлийн хүмүүсийн чинь зөндөө байна. Нэг хоёрдугаарт гэвэл тэр бол зөвхөн хүний хүчин зүйлээс шалтгаалж байгаа тий. Тэр чинь ажиллаад норм журмал бариа явуул тэр чинь гайгүй асуудал шүү дээ тий. Хүнээс шалтгаалж байгаа 100%. Тэгэхээр за харин илүүтэйгээр зүгээр энэ
энэ кинотой холбоотой энэ хөгжилтэй холбоотойгоор тий бүтээн байгуулалт хийх гэхээр нэг одоо жишээлбэл зөвхөн бодит жишээн дээр ярил л да одоо. За одоо яг энэ зам тавих гээд за цааталтай яах вэ ингээд уул уурхаан төсөл рүү очих гэдэг зам тавих гэж байна тийм ээ. За тэгэхээр яг тэр энд бол яг тэр уул уурхаан төсөл рүү тавьж байгаа тэрэн дээр чинь бүгд л явж болно шүү дээ тэр чинь ганц уул уурхаан маш явах юм шүү дээ тий. Тэгэл тавихтал одоо манай иргэд бол эсэргүүцэж байгаа шүү дээ. Сая энд бас нэг жишээ гарч байгаа дөнгөрчлөлдөө асуулт ирж байгаа бид нар ярьж байгаа даалгчлаа. Хүний эрх тэрний цаана хүний эрх зөрчигч гэсэн утгатай тий. Ер нь тэгэхээр энэ угаасаа эн чинь бид нар ингэж нэг ярьж сууж байгаа л яг л ийм байх хэрэгтэй гэж гаргаад ирчдэг ийм нэг хариутай тэгштгэл биш шүү дээ эн чинь тий. Маш комплекс асуудал байгаа тий. Тэгэхээр зүгээр миний сая одоо хэлэх гэж байгаа жишээн дээр жишээлбэл хөдөөгийн нэг сумын өөрсдийнх нь дотоодын нийт бүтээгдэхүүн гэж үзэх юм бол тий орлого нь цуглуулдаг орлого нь 200 орчим сая байгаа. Ялангуяа манай хоошоогоо. За тэдний зардал нь үл 2 тэрбум орчим. За тэрийгээр яадаг юм гэхээр нөгөө сумын төв дээр байгаа төрийн албаагч эмч багш нараа цалин өгөн тэр сургууль эдгээр дотор байрыг баах юм байгаа шүү дээ. Тэрэндээ зардал тэгж гарч. Ерөнхийдөө харьцаа нэг иймэрхүү. За тэр яг тэр урагшаага уул уурхаа хөгжсөн газар л биш бол. Тэгэд монголчууд ялангуяа эргээд юу хүсдэг вэ гэхээр яг очиод ярихаар манай хүүхдүүд дотор байранд тавт тухтай байж чадахгүй байна. Багш баг байна. Сургуулийн юм уу байна гэл ингээл дандаа зардал нэмэх юм хүсэж байгаа байхгүй. Тэгэхээр ингээ бүгдээрээ бүх сумууд ингээд энэ бүх зардлуудыг нийлүүлэхээр тэнд ингээ тийм эд шидгэж байхгүй шүү дээ. Хаанаас тэр мөнгө нь гарч ирэх юм энэ улс дээр тий. Тэгэхээр энэний чинь дагаад энэ том төслүүд гэдэг юм уу бүтээн байгуулалтын ажлууд бол яг Монгол улсын хувьд бол хийгдэхээсээр аргагүй байгаа байхгүй зайлшгүй. Тэг яг тэр нь хийгдэг гэхээр одоо сая миний одоо яриад байгаа жишээн дээр тэр зүгээр тэр хол байгаа уул уурхаараа явах гэж байгаа зам дээр л одоо дургуйцэл зогсооч жишээтэй. Ер нь нэг ийм өөрөөр хэлбэл юу хүсэж байгаагаа тэгээд тэрийг нь авах гэхлээр ингээд ийм зөрчил гарч ирээд байгаа байхгүй. Гэхдээ тэр би энэ дэр тэр нь буруу энэ зөв гэж ерөөсөө ярихгүй байгаа. Зүгээр л энэ ийм дайлема байгаад байгаа юм. Хүмүүс хүсээд эсвэл энийг одоо гөр үндсээр нь өөрчлөх ёстой юм уу хүмүүсийн тий одоо сэтгэлгээ ч юм уу хүсэж байгаа юм эсвэл тэрийг нь ойлгуулж өгөх ёстой юм уу эсвэл тэрээр зам барихгүй одооныхтой ёстой нөгөө хашаандаа сайхан амьдрий гэдэг шиг сайхан амьдрч үлдээ сайханд байж заавал тэр нэгээр чинь тэр бохирын шугам аяачих зоодох хэрэг байгаа ч юм уу ч юм уу гэл ингээд юугаар хэмжих вэ гэдэг чинь тэр бүгдээр айгүй ингэж ярилцаж тэр ер нь монголчууд чинь 3-аас уулын цөөхөн байхгүй тэгээд юм ойлгочих тэгээ хэрвээ бүгдээрээ ойлголцоод нэг зүгт за болий тий яг энэ хэсгийг тодорхой тэр бүтээн байгуулалтыг хийгээд тэрнийг жоохон байгаль орчны асуудлыг нэрийг жоохон мэдэн жагаа ч юм уу яаж ч явуулъя. Бүгдээрээ энэ хэсэгт нь одоо унган чигээр хадгалъя ч юм уу. Ийм л юм бид нар гаргаж ирэхгүй л энэ ус яг ингээд тий энэ үндэсний зөвшөлтсөний хэмжээнд очихгүй болвол ингээд бид нар гацлаа. Гарцгүй боллоо гэдэг санааг хэлэх гэж байна. Том бүтээн байгуулалтын хувьд бид юу гэдэг вэ? Заавал эрсдлийн үнэлгээ хийдэг. Эрсдлийнхаа мастер хэсэг зохиогоод гарах магадлалыг нөгөө тооцоод тэгээд энэ эрсдлийг арилгахад төлөвлөгөө гаргаад тэгээд төлөвлөгөөний дагуу үйл ажиллагаа явуулахаар ингэж нарийн төлөвлөж ингэж явах хэрэгтэй л доо юм. Тэгээд тэгж явд юм уу? Том төсвүүдээ хийж байна шүү. Тэр арга хэмжээний ахуулж байна. Том бүтээн байгуулалт гэдэг та мэргэжлийн хүний үед яг Монголд одоо ямар бүтээн байгуулалтыг хэлэх вэ? Яг одоо хийгдэж байгаа. Томоохон одоо олон километр одоо автозамууд энэ том бүтээн байгуулалт юм. Би зөв зам тээврийн салбарыг юм ярина шүү дээ. Гэхдээ том бүтээн байгуулалт гэдэг уул уурхайн том төслүүд одоо бас хэрэгжиж байна. Энэ бас адилхан эрсдэлтэй янз янзын эрсдэл нийгмийн эрсдэл байна, эдийн засгийн эрсдэл гэдэг янз янзын байгалийн эрсдэл янз янз юм байна шүү дээ. Энэ бүгдийг нарийн тоосч Т0 босрол нь шүү. Техник эдийн засгийн үндэслэлээр бол эрсдлийн шинжилгээ бүрэн хийгдсэн байх хэрэгтэй. Би бас тэрнээ нэг олон Т0-д олж ирсэн учраас энийг хийж исэн байгаа бас. Түрүүн чимд орж та нэг дид бүтсээ сайхан бүрдүүлж чадсан нэг туршлага олгочгаар хоёр л улс байдаг гэдэг Японы найруулагч нэгийг надад таяр гоо. Тий, яг Япон англи хоёр 1850-ад оноос эхлээд хоёулаа төмөр зам барьж эхэлсэн. Тэгээд автомашин дотоодчлын хөдөлгүүртэй автомашинууд үйлдвэрлэл дэвтэрснээс хойш авцамуудаа бариад ерөөхдөө бол аль нь дэд бүтцийн хөрөнгө оруулалтаа хийгээд дууссан. Одоо би яагаад бүд дэд бүтцийн асуудлаа шийдсэн гэж хэлж яах вэ? Нэмж дэд бүтцтэй хөрөнгө оруулахлаар эдийн засгийн хувьд ашиггүй болоод үр ашиггүй хөрөнгө оруулалт болоод идэг болсон байхгүй аль нь. Яг хөө гэхдээ одоо Японыг харахад бол зорчигч тээврэл харахад одоо тэр хурдан галт тэргээр явсан машинаар явснаа машинаар явах гэдэг хувийн сонголт шүү дээ. Тэр машинаар явах нь
зүгээр л зардал өнөртэй болсон байхгүй. Одоо хотод явж байгаа машины татвар агаар бүхэлдусны төлбөр мөлбөргээл тэгээ замын төлбөр мөлбөргээд нэмж явсаар байгаа хурдангалт тэргээр явсан хямдхан болсон. Тэгсэн мөртөө хурдангалт тэргээр явах нь хамаагүй маш өндөр үнэтэй шүү дээ бас Шинканзен нь бол. Тэгтэл ямар ч байсан гэсэн хүмүүсийн сонголтын дээр хүчтэй нөлөө үзүүлэхээр саяны асуулт айгуу сонирхолтой асуулт энэ. Тэр дэд бүтцийн салбарт их бүтээн байгуулалтыг хийхэд цаасалт нь эрсдэл байгааг хүлээн зөвшөөрч тэрийг даван туулж бүтээн байгуулалт хийж болох уу гэсэн асуулт байна шүү дээ. Тэгэхээр дахиад төслийн эрсдлийн тухай бол яриад хэрэггүй байх гэж бодож байна. Энэ хүний асуултын цаана. Ер нь зүгээр бид нар улс үндэстнийхээ хувьд ямар эрсдлийг хүлээн зөвшөөрөх юм бэ гэдгийг бид нар эргэж бодож явах хэрэгтэй. Жишээлбэл бидний амьдарч байгаа ардчилсан тогтолцоо эрсдэлд орох уу энэ нийт цаана том бүтээн байгуулалтуудыг хийж байгаа нэрийн дор жишээлх юм бол эдийн засгийн хөгжлийнхөө хувьд бид нар өнөөдөр зээл аваад хөрөнгө оруулалт хийждэг. Гэтэл улс орныхоо хөгжлийг дахиад 3 жилээр хойш нь татсан их хэмжээний өр тавихыг бид нар бас хүлээн зөвшөөрч чадах уугүй гэх мэтлээ өөр эрсдлүүд бас байж байгаа. Сая бас хэлж байгаа л жишээлх юм бол одоо миний ойлгодогоор бол одоо жишээлбэл хүний өмчөд халдна гэдэг бол төрийн хийж болохгүй ажил. Жишээлбэл гэр орооллын айлын газар руу хүчээр одоо байшин барилгын гэр орны нураагаад ч юм уу те зам тавих нь бол ямар ч одоо сайхан зориг тавиад ийм үйлдэлийг бол хийж болохгүй. Тэрнээ ямар нэгэн байдлаар тохиролцоод худалдаж авах хэрэгтэй болохоос иймд одоо том бүтээн байгуулалт хийж яана гэж хүний өмчөд халдаж болохгүй. Ягаад гэвэл эн чинь хүний заяагдмал өөртөө хамт авсан өмчлөх хэрэгт нь шууд халдж яана гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ийм эрсдэл бол жишээлбэл бүтээн байгуулалтын ард нуугдсан санаархад ийм арга зам болоо байж болохгүй те жишээлх юм бол хоёрдугаарт нь бид нар өнөөдөр одоо ялангуяа улс төрийн ардчилсан тогтолцоонд ялангуяа энэ популизм дэврээд байгаа үед бол улс төрчид бол том байшин барилгаж том зам барьж одоо сонгогчдоос оноо авахын төлөө байдаг. Гэтэл тухайн хүний сонгогдож байгаа улс төрийн одоо өндөр албан тушаал хашиж байгаа сонгогдсон хугацаанд дотор их бүтээн байгуулалт хийн гэдэг нь Монгол улсын тогтвортой урт хугацааны өсөлтөд сөрөг нөлөө үзүүлээд байв. Тэрийг бас хүлээн зөвшөөрч болохгүй тийм том жишээлх юм бол автозамын төсөл юм уу эсвэл хөнгөө газар хөнгөө сумн дээр баг цөөхөн хүн амтай сумн дээр хэрэггүй мянган хүүхдийн сургууль байрна гэх мэтлэнгээр улс төрчдийн хэрэгс хэтэрсэн амлалтууд бол хавтаад дэлхийн нийтээрээ тийм ээ л ганц монголч биш. Энийг бол хязгаарладаг талаасаа бид нар бас бодож үзэх хэрэгтэй. Энэ бол дахиад том бүтээн байгуулалт нэрийн дор улс орныхоо хөгжлийг 5-10 жилээр хойш нухраас ийм том үйл явдал. Бүтээн байгуулалт хэлгүй засаг солигдох болгонд л сайд тамгын газар учраас баахан олон нэмэлт албатай болоод баахан олон зөвлөх дэд сайдтай хүртэл болчдөг гэсэн. Яг нь нэмж энэ дээр бас нэг анхаарал татмаар бид нар одоо энэ Улаанбаатар хотоос бас хүн байж байгаа болохоор ер нь яг би улс төрийн нам тэр нам энэ нам гэж ярмааргүй байна л да. Ер нь сүүлийн 15 жилийн хугацаанд одоо 15 жилийн өмнөх Улаанбаатар хотын одоо сансраас сателлитаас авсан зургийг бисээ харьцуулаад хараа суужлаа л да өнөөдөр. Сүүлийн 15 жилд ойролцоогоор багцаалахад байна шүү дээ. Инх тайвны гүүрнээс урагшаага хийсэн дид үтцийн хөрөнгө оруулалт, зам, инженерийн шугам сүлжээ, эрчим хүчний хангамж, за мэдээж артталт нь бол интернет байж байгаа тийм. Дид инх тайвны гүүрнээс урагшаага тавьсан хөрөнгө оруулалт хэрвээ хойдолд нь тавьсан бол хайлаас 7 буудал, динжээ мянга, 3-4-р хооллын арттал, 1-р хооллын артлыг бүтэн орон сууцжуулах хэмжээний дид бүтцийг урталтаа тавьсан байна тийм. Сүүлийн 15 жилийн хугацаанд. За тэгээд бид нар дахиад нэг асуулт байгаа байхгүй. Танаас салах байсан бэ? Яг зөв. Хэрвээ энэ шийдвэрийг хэн гаргасан бэ? Энэ шийдвэрийг хэн гаргасан бэ гэвэл үе үеийн нийслэлийн удирдлагууд хөрөнгө оруулалтыг үе үеийн засгийн газрууд тийм. Гэтэл Улаанбаатар 15 жилийн өмнөх инх тайвны гүүрийн уртлын газрыг харах юм бол хоосон эзэнгүй зилүүд газар байсан. Энэ газрыг бол тухайн үеийн эрх мэдэлтэй хүмүүс бизнесийнхэн хувааж аваад өнөөдөр бидний өмнөөс татвар төлөгчдийн мөнгөөр барьж байгаа ш тэр дэд бүтцийг тийм. Бидний өмнөөс шийдвэр гаргахдаа тэр хүмүүсийн газар руу хөрөнгө оруулалт хийчихжээ. Гэтэл хойдолд нь амьдарч байгаа хүмүүс, гэр оролд амьдарч байгаа хүмүүс рүү яагаад энэ хөрөнгө оруулалтыг хийсэнгүй вэ? Хэрвээ хийцэн бол тэр хүмүүсийн газар маш өндөр үнэтэй болсон. Тэр хүмүүсийн амьдралын түвшинд дэвшилсэн. Ийм болохоор дахиад түрүүний миний хүнцэн асуудал ерөөсөө тэр улсын төсөв гэдэг чинь нэг талдаа татвар төлөгчдийн мөнгө, энэ мөнгийг юунд зарцуулах вэ гэдгийг шийдэх нь аль нь нэгдүгээрт, аль нь хоёрдугаарт вэ гэдэг чинь энэ шийдвэр гаргаж байгаа хүмүүс үндсэн асуудал. Тэгээ энэ ирэмбийг олж тогтооно гэж байна. Тэрнээс биш энд нь зам барьна, энд нь одоо сургууль барьна энэ төр гэдэг чинь бол дараагийн асуудал. Хамгийн эхлээд энэ мөнгөөр хаана юу барих нь бидний 1 дахь, 2 дахь, 3 дахь, 55 дахь, 77 дахь асуудал вэ гэдгийг зөв ирэмблэнэ гэдэг чинь л энэ шийдвэр гаргаж байгаа хүмүүсийн гол асуудал. Одоо хэрэгдэж гисэн энэ дэр өөрснөө оролцоотой хяналт өндөр байхгүй бол ингээд л хохироолах нь л тий гэр хороолд амьдарч байгаа хүмүүсийн хувьд бол тийм ээ. Хэрвээ одоо 15 жилийн хугацаанд
урагшаа хойтлолтой дээл үс тавьсан бол долоон буудалд амьдарч байгаа айлын одоо нэг айлын газар бол дор хаяж 200-аас 300 сая төгрөгийн үнэлгээгээр үнэлэгдэж байгаа. Одоо энэ жишээлбэл яармаг дахиад том хороолууд барьж байгаа. Дахиад тэрийг дагаад том стадионууд, спорт цогцлборууд баах юмд улсын төсөв суулгаад барьж байна тийм. Тэрийг хэрвээ хойтлолт нь авчиж барьсан бол тэр айлуудын газар нэг айлын газар 1 тэрбум төгрөгийн үнэтэй болсон байгаа. Тэгэл бодож үзэх хэрэгтэй тийм. Бид нэр бол шудраг байх хэрэгтэй шүү дээ тийм. Болормот байгалмаа та нийслэл иргэдийн телевизийн хурлын бас төлөөлөгч шүү дээ. Яг сая энэ чимэд орж. За Улаанбаатар хотод хамгийн чухал дэд үтс бол усан хангамж. Тэгээд төвлөрсөн дулааны шугамшилжээ байдаг. Хамгийн их хүртэг энэ хоёрт гардаг. Сүүлийн 15 жилийг үзэхэд яг энэ хоёрт тодорхой хэмжээний мөнгө төгрөг төв дөрвтэй юм бол тавьсан юм байдаггүй. Эрчим хүчний тухайд ч гэсэн 3-р сахилгын станц, 4-р сахилгын станцыг 150 мегаватт орчмоор л өргөжтгснөөс биш шинэ дулааны сахилгын станц бариагүй. Та бүхэн санаж байгаа бол 14-5 оны үед хаа амгаланд 50 мегаваттын дулааны цахилгаан станц өөрөөр хэлбэл нүүрсээр өгдөг юм баригдсан. Тэрнээс өөр ямар ч тийм дулааны их усүр байгаагүй. Тэгэхээр зарим хүмүүс бол ингээд яхаа Google-ийн газрын зургаас хараад урталтаа дэд үс тавигдсан юм шиг харагдаж магадгүй. Тэр бол аль хэдийн анханасаа социализмын үед баригдсан байсан тэр дулааны шугам нь байсан болохоор тэн дээр одоо барилгууд баригдаад суурьшлийн бүс өссөн болохоор тэнд зам тавигдсан юмыг л хараад тэгж ойлголт аваад байгаа гэж бодож байна. Яг Улаанбаатар хотоос хойшоогоо дэд үс тавихад бол асар хүндрэлтэй, өндөр өртөгтэй байдаг. Баруун хойшоогоо бол Баянголын амлуу одоо дулааны шугам тавигдсныг бол би мэдэж байна. Ханы материалын тийшээ. Тэрнээс биш яг хойшоогоо бол ийм дэд үс тавих дөрвтэй мөнгөнд төсөв байгаагүй. Тэрийг тавьсан нь одоо ерөөсө 13 оны их хурлаар батлагдаад 15 оноос бүтээн байгуулалт нь хэрэгжиж эхэлсэн. Нэг 100 сая долларын одоо та сайн мэдж байгаа эхний үе шатн 110 сая долларын өртөгтэй ийм л дэд үтсийн хөрөнгө оруулалтыг бид нар дөнгөж 15 оноос эхэлж тавих гээд ингээд явж байгаа. Эхний дулааны шугамуд нь бол тавигдсан байгаа. Одоо тэр мөнгөөр би яг хийсэн би тэр төслийг бас сайн мэдж байна. Нэг 16 км дулааны шугам, 18 км зам, 2-3 далангийн ажил, 3-4 барилгын ажил 100 хэдэн сая доллараар тавигдж байгаа. Монгол улс өнөөдөр төсөв нь ашигтай, дөрвтэй. Дээр нь Улаанбаатар хот өөрөө ингэж дэд үтцийн хөрөнгө оруулалтаа шийдэг болсон нь тун саяхнаас 2012 оноос хойш яг бодтойгоор хэлэх юм бол өмнө нь бол Улаанбаатар хотод ямар ч төсвийн эрх мэдэл байгаагүй. 12 оноос хойш ямар эрх мэдэл үүссэн бэ гэхээр тэр тухайн үед төсвийн тухай хууль шинжилэн батлагдаад орон нутгийн төрийн захиргааны байгууллагууд тухайн жилийн төсвийн одоо балансасаа шалтгаалаад хэрвээ ашигтай байх юм бол тэр ашигтай байгаа хэсгийнхээ 40 хүртэлх хувийг авч үлдэх ийм эрхэм дөнгөж үүссэн. Тэрний дагуу 40 хүртэлх хувийг штэ. Тэгээд тэрний дагуу сангийн яамнаас хуваарлсан төсвүүдийг л тавьдаг. Дээр нь нэмээд Улаанбаатар хотод явж байгаа дэд үтсийн хөрөнгө оруулалтын ажлыг Улаанбаатар хот шийддэг юм ерөөсөө байхгүй. Би өөрөө иргэдийн төлөөлөгчтэй хурлын төлөөлөгч хийж байгаа хувьд иргэний оролцоог төрийн удирдлагад хангаж ажиллах үүрэгтэй. Тэрнийхээ дагуу би түрүүн бас хэлсэн иргэдийн бүлгээс ирсэн саналыг хүлээж авдаг. Бид нэр энэ жил Улаанбаатар хотод смарт одоо орон нутгийн хөгжлийн сан гэдэг аппликейшн хэрэгжүүлээд иргэдээс саналыг нь одоо захимаар авдаг болж байгаа. Энэ саналын дагуу хамгийн түрүүнд ирдэг одоо санал бол зам тавьж өгөөч, явган үний зам тавьж өгөөч, цахилгаан шугамшилжинд холбож өгөөч, худаг байгуулж өгөөч гэсэн юмнууд байх жишээтэй. Тэгэд энэний дагуу бид нар тэр нэг жоохон мөнгөөл хуваарлдаг. Яг энэ зам тавих, эрчим хүчний сүлжээг нэмэх асуудал бол бүгд тухайн харьяалсан чигүүргийн яаманда байдаг. Гэтэ сүүлийн 2 жил бол 2017 оны 1 сарын 1-ээс эхлээд бид нар чинь нөгөө нэг яасан шүү дээ энэ утааг бууруулахтай холбогдуулаад ингээд 18 оны 1 сарын 1-ээс эхлээд шөнийн цахилгааны өртгийг одоо тэглэх ийм арга хэмжээг хүсчлээд ингээд хэрэгжүүлж эхэлсэн. Энэтэйгээ уялдуулаад засгийн газраас бол ямар юмнууд хэрэгжүүлж эхэлсэн бэ гэхээр энэ цахилгаан эрчим хүчний шүлжээг өргөдөх ажлыг бол хийж байна. Гэтэл энэ бол бас асар их одоо аюултай байдал хөгчөд байгаа гэж би хувийн үед үзэж байгаа. 2017 оны байдлаар аваад үзэхэд манай цахилгаан эрчим хүчний хэрэглээ нэг 7000 мегаватт орчим байсан макс үедээ.
Өнөөдөр макс үедээ бараг 1 гигабайт буюу өөрийнхөө одоо үйлдвэрлэх хэмжээд одоо бараг 98-9% шиг хүрчээд байгаа. Гэтэл доктортой эрчим хүчээр хангахын тулд нийт үйлдвэрлэх хүчин чадлынхаа дор хувь хаяж нэг 10% ийм нөөцтэй байх хэрэгтэй байдаг. Тэр ч утгаараа Улаанбаатар хотод юун төрөнд энэ дулааны 5 дугаар цахилгаан станцын бүтээн байгуулалтыг эхлүүлэх зайлшгүй шаардлага байгаа. Тэгээ энэ бол дор хаяж 1,80 төгрөг буюу 1 тэрбум орчим одоо долларын өртөгтэй ийм бүтээн байгуулалт болно. Ийм том төсвийг нь одоо тавихгүй ийм л жишээтэй явж байгаа байхгүй. Тэгэхээр би бол ингэж юм л да. Ялангуяа энэ дэд бүтц доктортой одоо дэд бүтцийн хөгжлийн асуудал дээр бол улс төрч хэрэггүй. Энэ дээр бол иргэндээ зөв ойлголт өгөхгүй бол яг бүтээн байгуулалт хийгээд явахаар иргэн бол яадаг. Энэ дээр нөгөө нэг өвгөн давтаад сайн мэдээллийг бас төрийн байгууллагын зүгээс өгөөс болоход ингээд бүтээн байгуулалтыг ингээд зарцаадаг. Тэр нь ингээд яах асуудлууд учирдаг. Тэр маань эсэргээрээ буцаад бүтээн байгуулалт маань өндөр санхүү өндөр одоо зардалтай болоод ингээд цаашаага явдаг жишээнүүд бас зөндөө байна. Ер нь яг хөө дэлхийн түүхүүд бол бас нэг тийм өдөр тутмын гэхээсээ илүүтэй ер нь тухайн хөндөж байгаа сэдвэр хөгжлийн ямар ч их хандлагууд илүү өнөөдөр орж иж байна вэ? Бид нар хаана явж байна? Хаашаа явах ёстой вэ гэдэг дээр бид нар бол байнга ингэ дэвшүүлж ярьдаг тий. Яг хөө орж иж байгаа хүмүүсийг бол аль болох бас тэнцвэртэй одоо хэлэлцүүлгийг өрнүүлэх үүднээс бол бас мэрэгжлийн хөгжлийн шинжээчид гэдэг янз бүрийн талуудыг оруулахыг хичээдэг манай төслийн баг. Ер нь бол ихэнхдээ оролцсонд хэлэлцүүлэг болгонд л улс төрийн оролцооны одоо зөв буруу хуваарлалт улс төрийн манлайлал байх үгээс болж гэж энэ бол үнэхээр одоо оролцсон одоо хэлэлцүүлэгт оролцсон хүн болгоно энийг бол яг нэвтрүүлгээд энэ 28 дугаар хэлэлцүүлгээр байнга гол гарч ирдэг. Тэгэхээр мэдээж одоо өнөөдөр бол монгол улсын хөгжлийг бол өнөөдөр улс төр өөрөө бас нэлээд одоо бас хоошоо чангааж байгаа ийм дүр зургийг бол бид нэр үргэлж бас ярьж байдаг тий. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгийн маань сэдэв бол доктортой дэд бүтц рүү гэсэн ийм сэдэв байгаа. Тэгэхээр мэдээж бид нэр доктортой дэд бүтц рүү хандлагаа чиглүүлж тэрлэг хөгжлийн болгоороо уусгаж тийм ээ шинэ одоо гарч иж байгаа техник технологийн дэвшил болон шинэ одоо хөгжлийн загваруудыг бас аль болох эндээ бас уйж өгч явах юм бол мэдээж бид нэр хин хожих энд Монголын ард түмэл хожин тэрнээс энд ямар ардчсан намын ардын намын бид үц гэж бид нар мэдээж ярихгүй шүү дээ тий. Альч өмчлөх тийм одоо мэдээж тийм юм байхгүй. Тэгэхээр ямар одоо эрүүл бодлогыг бид нар өнөөдөр явуулах энэ цаг үе ирж байна вэ гэдэг дээр л бид нар тулж уучлаараа ярьж байгаа. Тэгэхээр одоо ингээд нэвтрүүлэг маань дуусах цаг болж байна. Нэлээд бид нар байгаа нөхцөл байдал ямар байна? Хаашаа явах ёстой алсын хараануудыг бас ярих болгондоо бид нар тодорхой хэмжээгээр бас уусгаад яриад өгсөн болов. Эндээс бас үзэгчид маань дэндүү хэдийгээр өнөөдөр том сэдв хэдий боловч гэсэн ямар ч гэсэн хэвлэл мэдээлэл техник харилцаа эрчим хүч авт зам гэсэн ийм гурван гол чиглэлээр бол бид нар тогтож ярилцлаа. Дараагийн кинонд бид нар бол төмөр замыг тусад нь бол сонгож авсан байгаа. Ягаад бол төмөр замын асуудал өөрөө ёстой та нарын сая хэлдэг шиг нэлээд ус төржсэн ийм одоо бас асуудал маш их олон маргааныг бас их урт удаан хугацааны хувьд маш их хөрөнгө мөнгө төгрөгийн зардлыг бол бас шингээсэн ийм асуудал учраас энэ удаа би бол төмөр замыг бол ярих нь бол цохимжгүй маа гэж бодсон юм аа. Тэгээ одоо бүгдээр андаас эхлээд ер нь дүгнэлтүүдээ хийлээд явчих. Ерөөсөө бид нар өнөөдөр юу ярив? Хамгийн гол таны өгөх одоо гол одоо дүгнэлт мессеж бол одоо үзэгчдэд юу байх болбоо гэдэг дээр бүгдээр оролцогчид саналаа хийлээд нэвтрүүлгээ төгсгөө да. За тэгэхээр яг кинотоо бас уялдуулаад дүгнэлтээ хэлээ. Тэгэхээр ер нь альва нэг төслийг хэрэгжүүлэхэд хамгийн ихнээсээ тэр одоо юу гэдэг нийгмийн чиглэлийн суурь судалгаа юмнуудыг хийх тэр нөгөө төслийн одоо хамаарлын бүсд орж байгаа тэр ард иргэдтэй бас тэр уулзалт юмнуудыг зохион байгуулах тэд нар маань одоо тэр газар чөлөөлөлттэй холбоотой асуудлууд байна уугүй эргээд төсөл хэрэгжихэд маань энэ маань асуудал үүсгүү тэд нар сөрөг нөлөөлөл үзүүлэх гэдэг дээр төлөвлөлт юмнууд оноос нэлээд сайн байх шаардлагатай болов. Одоо хэрэгжилтийн шатнд мэдээж нэг хяналт цагаад одоо кинон дээр ярьж ирсэн тэр нөгөө засгийн газрын зүгээс хяналт тавьж байгаа инженер гэсэн чинь одоо нэг авилга юм авчаад яг тэр нөгөө нэг хянах ёстой ажлуудыг ерөөсөө янаг үнэдэ анаад л өнгөрсөн байх чийтэй. Бүр хамаг тэр гүүрийн барилгын ажил өнгөрцнөө дараа тэр нөгөө ахаад том дарга нэрээ өгсөн зөрчлүүд гарч ирж байгаа чи. Тэгэхээр иймэрхүү асуудлуудыг аль болох үүсэхгүй байх талаас одоо анханаас нь бид нар зүг явах хэрэгтэй болов. Тэгээд одоо улс төр гэж дахиад яриад байна. Тэгэд одоо төсөл хэрэгжүүлэхэд хамгийн хүндрэлтэй бэрхшээлтэй асуудал бол манай төрийн байгууллагууд байдаг. Нөгөө ойрхон солигддог дарга зэрэгнэр маань дараагийн нэг дарга ирэхэд өмнөх дарга ярьж ирсэн асуудал шал өөр юм яриад зогсож байдаг. Одоо бид нар ч юм уу анх төслөө ингэ боловсруулаад эхлээд явна. Бас жил гараа хугацаанд төслөө бэлтгэн л дээ. Тэр хугацаанд ярьж ирсэн бүх одоо ингэ тохирцсон байсан төслийн одоо концепц юмнууд маань нэг өдрийн дотор ингэ ерөөсөө 360 ирэх чинь. Иймэрхүү өөрчлөлүүд айгүй тийм их ордог учраас ийм өөрчлөлтгүй
бүх юм нэг зүгт харсан нэг одоо бодлого чиглэлтэй байх юм бол бас бид нэр дид бүтцийн маань одоо хөгжилч гэсэн цаашдаа бас гайгүй явах болов гэсэн тий. Донор төрж байгууллагад явуулж байсан. Тэгээд дараагийн нэг асуудал нь болохоор сая бас ярьжсэн ерөөдөө эргээд нөгөө оруулсан бүтээн байгуулалтынхаа дараагийн тэр олон жил ашиглагдах үр ашиг нь бодож бас урсгал засвар тийм ээ харьцал хөрөнгө оруулалтыг нь бас улсын төсөв анх л зээлийн гэрээ байгуулахад бид нар бол энийг цаашдаа ийм хугацаанд одоо ашиглалтыг ингээд аваад явна гэсэн одоо бас л үүрэг хүлээж байгаа шүү дээ газар зүгээс. Тэрийгээ бас биелүүлж чадах юм бол манай одоо донор байгууллагуудын ч орос хөрөнгө оруулалт маань үр дүнтэй байх болов гэж бодож байна. За баярлалаа. Шинжиж. За би энэ кинотой холбоотойгоор энэ киноны туршдал ярих гэж одоо гаргах гэж оролцсон санаагаал баяжуулъя гэж бодож байна. Юу гэхээр зөөлөн дид үтсгээд байгаа. Энэ юу вэ гэхээр бид нар ер нь монголчууд Монгол улс энэ хоёр том гүрний хооронд ингээ хашигдсан. За ер нь Хятдтэй болвол бидний зарах олон улсаас одоо доллар валют олж гэж байгаа бүтээгдэхүүнүүд экспорт гэсэн. Экспорт хийхэд бол яг ингээд төмөр замаар одоо дараагийн ээлжин дээр ярих гэж байгаа төмөр замаар ч авт замаар ч явдаг бүтээгдэхүүнийг. За одоо бол хэд нүүрсээр л гаргаж байна шүү дээ тий. Тэгэхээр энэ бол урт хугацаанд бол ямар ч өршөлтөх чадваргүй маа. Ягаад вэ гэхээр хэрвээ манай бүтээгдэхүүн дэлхийн зах зээл дээр үнэхээр өрсөлдөх чадвартай болгоо тэр нь Хятдын нутаг дэвсгэр дээвэр гардаг, Оросын нутаг дэвсгэр дээвэр гардаг бол ямар ч одоо логикоор бодсон тэр тариф эдгээр өсгөөл манайхыг бол өрсөлдөх чадварыг бууруулж ийм боломжтой угаасаа ч усууд ингэдэг түүхэнчдэг харуулдаг. Бид нарын энэ одооноос эхлээд зөөлөн дэд бүтцтэйгүр хэрвээ интернетээр шидэгчдэг бүтээгдэхүүн санхүүгийн бүтээгдэхүүнээр төв эдгээр байгуулж эхлэх юм бол байгуулж чадах юм бол энэ бол энд тэр хязгаараас давчиж байгаа байхгүй. Тэгэхээр энэ үүднээсээ ер нь энэ яг ялангуяа дид үтс ярьж байхад нь энэ жоохон алсыг харсан юм аа. Тийм монголчууд эхнээсээ бодож бүгдээрээ ойлгож тий үүн дээрээ жоохон нэгдэж явж чаддаг байгаасаа л гэсэн үүднээсээ би энэ санаа гаргаж ирж ирсэн юм аа. Би өнөөдрийн сэтгүүлчтэй холбогдуулаад бас дүгнэлтээ хэлье гэж бодож байна. Өөрөлдвөл тогтвортой дид үтсийн хөгжлийн асуудлыг ярьж байгаа учраас энэ аливаа дид үтсийн тэнд тусмаа зам тээврийн салбарын дид үтсийн хөгжүүлэхдээ юуны өмнө эдийн засгийн одоо нарийн одоо үнэлгээ эдийн засгийн одоо үр ашигын талыг одоо ер нь бодолцож асуудлыг шийдэж явах ёстой. Энд аливаа улс төрчид бол оролцож ийшээ зам тавина гэдэг ингэ тогтоох нь бол улс төрчдийн үгээр биш эдийн засгийн одоо үнэлгээний үндэстэй шийдэж явах ёстой гэсэн ийм хэлмээр байна. За ингээд аливаа бодлого усруулахдаа байгаль орчныг хамгаалах өөрөлдвөл Улаанбаатар хотын гэтэл одоо би яг зүгээр автотэвэрлэгийн холбоотой өнгөрүүлээ яхад утаа бууруулах чиглэлээр бид нэлийн хэдийн ажлуудыг хийсэн олон ажлуудыг төлөвлөж байгаа. Тухайлбал бид нар Улаанбаатар хотод цагаа тээврийн хэрэгслийг нэмэгдүүлэх энэ талаараа бид нар сая стандартаа хэлж батллаа. Цагаа нар тэгээ тэжих станцуудын стандартыг баталсан. Байршуудыг тогтоосон байгаа. За хоёрдугаарт нь Улаанбаатар хотод одоо дизель хөдөлгөөтэй автомашиныг байгалийн шатдаг хийгээр ажиллуулъя гэсэн одоо талаар бид нар бас стандарт боловсруулсан. Ингээд бол анхны одоо байгалийн шатдагын метан яадаг одоо байгалийн шингэрүүлсэн хийгээр ажилладаг CNG гэж ярьдаг бид нар. Энэгээр ажилладаг одоо ийм станцууд хоёрыг барьсан байна. Цаашдаа ингээд хотын тээврийн Улаанбаатар хотод дизель хөдөлгөөтэй автомашиныг одоо багасгах үүднээсээ бид нар тогтвортой одоо энэ хөгжлийг яахын тулд за өөр төл ер нь дэлхийн нийтийн хандлага бол цахилгаан автомашин байгалийн хийгээр ажилладаг автомашин хотын нийтийн тээвэр бол энэгээр бол цаашаа ингэж хөгжих төлөвтэй байна. Энэ талаар анхны ахмал хийж байгаа. Энийг ойрын үед өргөжүүлэх ийм бодлоготой байна гэж энийг одоо төр засгийн талаас бол дэмчигийн зүйтэй гэсэн зүйтэй болов уу гэж одоо юм санал хэлэх байна. За байгалмаа доктор. Дүгнэлтээ хэлээд явж байгаа тийм. Түрүү бас нэлээд дүгнэлт төрдөг. Тийм. Би нөгөө дид үтсгээд бас өргөн сэдв болохоор тийм ингээл бүхэн болгон өөр өөрийнхөө мэргэжлийн өрөөнд салбар. Би яг хотын дид үтсгээд өнцгөөс нэг 2-3 зүйл гацаа талчих. Нэгдүгээрт одоо түрүү хэлсэнчлээ хот манай хотод бол одоо хамгийн чухал дид үтсэл мэдээж эрчим хүч. Тэгээ усан хангамж. Би сүүлийн үед ганцлагтай бол бас санал нийлж байна. Энэ харилцаа холбоо
интернетийн сүлжээний дэд үтс бас чухал юм болоо гэж боддог. Тэгээд энэ сүлжээнүүд ер нь ямар ч дэд үтс байсан дэлхийн нийтийн чанга хандлагын сүүлийн үед ийм ухаалаг дэд үтсийн одоо системийг нэвтрүүлэх тал дээр ажиллаж байна л да. Ялангуяа Япон бол одоо хатуу дэд үтс нь яг бүрэн шийдэгдсэн баг. Гэхдээ энийг илүү өр өгөөчтэй, илүү смарт болгох тал дээр ажиллаж байгаа. Тэгэхээр бид нар бол бас хөгжлийн дунд шатанд яваач гэсэн одооноос концепц бүрэн боловсруулад одоо ухаалаг хот гэж юу юм те, ухаалаг эрчим хүчний сүлжээ гэж юу юм, ухаалаг одоо интернетийн сүлжээ захилгын холбоо гэж юу юм гэдэг өнцгөөс нь одооноос бодлогын бичвэрнүүдээ боловсруулад тэн дээр тодорхой хэмжээний ийм хөрөнгө оруулалтууд хийгээд явбал энэ маань одоо ирээдүйд одоо хөрөнгө оруулалтыг өөрөө татах үйс. Тэгээд одоо олон улсын байгууллагуудын зүгээс дэлхийн дээр өсөж байгаа тийм байгаль орчинд ээлтэй, уян хатан, дээр нь одоо юу ч үгүй хэрэглэгч төвтэй тий ийм одоо дэд үтсийн хөгжлийн суурьуд бол бий болно гэж боддог. Яг Улаанбаатар хотод ингээд харж байхад бол салбараараа бол бас тодорхой хэмжээний ухаалаг шийдлүүд бол яваад байгаа. Сая бас готов багш бол хэлж дээ тий. Одоо зам тойрын шүлжээнд дэлгэхэд Улаанбаатар хотод бид нар чинь бас нэг хэдэн камер зооцсон. Тэгээд нэг Улаанбаатар хотод төв одоо баг тойроо дотор байгаа гэрлэн дохоогоо бас смартаар ингээд харчдаг ийм системийг нэвтрүүлчихсэн байгаа. Тэгээд энийг одоо бид цаашдаа ингээд өргөжүүлэх ёстой. Өгөөжийг дээшлүүлээд гэрлэн дохоо хоорондын уялдаа холбоог сайжруулад явбал энэ маань тэн дээр хаана төвжрээ өсөж чинь төвжрээг бууруулах. Тэгээд эдийн засгийн өр өгөөж нь цаашаа бүр ингээд хязгааргүй болоод явна шүү дээ. Хэрэглэж байгаа бензин түлшиж багасгаас өсвөлээд ийм руу орох. Тэгээд эрчим хүчний асуудал ялангуяа би түрүүн бас нэг асуудлыг албаад бас хэлэлцэж байгаа хүмүүстэй хөргий гэж одоо хөндөд байгаа маань өнөөдөр Улаанбаатар хотны эрчим хүчний системийн одоо хангамж бол бас нэлээд одоо хязгаартай тулцсан байгаа учраас энэ дээр төрийн бодлого барьж байгаа хүмүүс бол бас тодорхой ийм хөрөнгө оруулалтуудыг шийдэх тал дээр нь одооноос ажиллахгүй бол бараг л одоо хоцрох гээд байгаа гэж би бол хувийн өнцгөөс үздэг. Тэгээ энэ дээр зөвхөн одоо уламжлалт манай эрчим хүчний сүлжээ, эрчим хүчний дулааны цэцлэгээ станцаас гадна бас зарим хүмүүс дурдж байна. Бие даасан те хэрэглэгч төвтэй ийм эрчим хүчний одоо ухаалаг системийн шийдлүүд бас байж болно. Би өмнө бас эрчим хүчнийхэнтэй ярьж байхад манайхын хуулийн зохицуулалт нь гарч ирж байгаа. Одоо нарны панел одоо хэрэгэлсэн айл бол үйлдвэрлэсэн эрчим хүчээ цахилгаанаа төвийнхээ шүлжээнд нийлүүлэнгээ тэргээрээ өнгөлт авдаг тийм иймэрхүү шилжүүлж хэм хуулийн эрхцийн зохицуултыг нь одооноос хийж өгөөд татварын хөнгөлөлтийн бодлогыг нь бас гаргаж өгөх нь илүү цаашдаа доктортой дэд үтс рүүгээ уялдаад явна. За эцэст нь хэлэхэд манад бол улс орны хэмжээнд хамгийн их орлогыг олж байгаа юм яалтчгүй уул уурхайн салбар байгаа. Тэгээд энэ мөнгөөрөө бид нэр төмөр зам тавиал, зам тавиал зайхан үнэхээр эдийн засгийн өргөжөд богино хугацаанд харуул тэр зайшгүй гэж магадгүй. Жохон дунд хугацаанд харуул үнэхээр хүний хөгжил рүүгээ антхаас өөр орох. Ялангуяа монгол хүний нэг одоо бүтээмжил өндөр болгоно гэж энэ өнцгөөс нь харуул ерөөсөө IT-ийн салбар л надад харагддаг. Тэгэхээр би Улаанбаатар хот дээр болж өгдөг бол одоо Улаанбаатар хот өөрөө эзэмсэн томоохон өндөр хурдны одоо 5G ч байт юм те интернетийн шилэн кабелийн шүлжээтэй болоосаа гэж бод. Тэгээд тэр шүлжээ нь ингээд уг нь бол нэг тийм одоо замтай явахтай адилхан тийм өндөр өртөгтэй зүйл биш байхгүй Улаанбаатарын хэмжээнд аваад үзвэл тэгээд тэр шүлжээг ингээд олон нийтэд нээлттэйгээр хэрэглүүлээд эхлэвэл бид нар имлэг тий өвчтөн гэрээсээ онцлогоо авах боломжууд мөрдөн төрийн байгууллагуудын хооронд нь энэ өндөр шүлжээгээр холбоод өгвөл дата өгөгдлүүд саадгүй юм. Зайн сургалт ч бий болно. Тэгээд энэ маань цаашдаа Улаанбаатар хотод энэ үсээд байгаа төгжрөл, агаарын бохирдол бүх юмны одоо шийдэл нь болж явах юм аа. Тийм болохоор бид нар энэ IT салбарын бүтээн байгуулалт, энэний IT салбарын дэд үтсийн ухаалаг шийдлүүдийг одооноос ерөөсөө бодлогын хэмжээнд ядахнаа одоо татварын хөнгөлөлт боломжуудыг нь гаргаад ирвэл маш сайн. Дээр нь усан хангамж бас Улаанбаатар өнөөдөр үнэхээр бас хэцүү хүнд байдалтай байна. Яг одоо мянганы сорилын сангийн мөнгөөр бид нэр хүйдэл одгийн тэнд гүний нэг 3 худаг гаргаад бид нар бол Улаанбаатар зөвхөн гачууртаас ус авдаг нь шүү дээ гүний ус. Заавал дүгнэлтийн хэсэг. Энийг бас ингээд усны алдагдлыг багасгах нь бол ухаалаг дэд үтстэй л уягдаад явах юм. За баярлалаа. Чимэд орч танаар нэвтрүүлгээд үсгээ да. За нэвтрүүлэгтээ саяны үзсэн кинотой холбогдуулаад хэлэх биднэрт бас нэг хоёр улсын хооронд хаалганд найрцуулах юм бол энэ засаглал улс төрийн байгууламжийн өөр уран гэдгийг бас бид нар анхаарах хэрэгтэй юм шигсэн мэдээж. Дүгнэлт хэлэхдээ бид нар бас арчилсан улс орнд амьдарч байгаа хүмүүс хүний эрхийн асуудлыг ялангуяа хүмүүс өмчийг хамгаалах
асуудлыг бол бид нэр хийж орхитуулж болохгүй. Ялангуяа хөдөлмөр хийж байгаа, ажил хөдөлмөр хийж байгаа хүмүүс эрх ашиг хамгаална гэдэг бол бидний хувьд бол энэ тэргүүний зорилт, үндсийн хязгаарлалтууд болж байгаа хэвээр. Тэгээд дараа нь бүтээн байгуулалт гэдэг зорилгын дор бас энэ суурь зарчмуудаа эвдэж болохгүй ямар ч байсан гэсэн. Гэхдээ улс орны хөгжилд одоо хөгжлийг эрчимжүүлэхэд чухал дэд бүтцийг бол улсын төсвийн хөрөнгөөр барьж байгуулах хэрэгтэй. Энэ дахиад нэг хязгаарлалт байна. Бид нар хойч үеэсээ мөр тавиад дахиад юм бүтээн байгуулалтыг улс төрийн шийдвэрээр хийгээд авах нь бас хэр зүйн болоо. Энийг бас нэг бодолцох хэрэгтэй байх гэж бодож байна Монголд. Гурав дахь асуудал нь бол би түрүүн хэлсэн дахиад давтаад хэлжээ. Ерөөсөө шийдвэр гаргаж байгаа хүмүүс ганц уучлаарай би түрүү нийслэл рүү хандаж хэлээгүй. Ерөнхийдөө шийдвэр гаргаж байгаа хүмүүс аль нь чухал вэ? Аль нь одоо хэдвэр асуудал вэ гэдгийг зөв ирэмдэнэ гэдэг нь ерөөсөө хамгийн чухал асуудал байгаамаа. Бидний зарцуулж байгаа төсөв мөнгө хязгаартай тий. Ялангуяа авто замын салбарт миний сүүлийн тэр хийгдсэн хөрөнгө оруулалтыг харахад бол маш их шүүмжлэх ёстой зүйл бол замыг барьждаг. Нэгдүгээрт нь ашиглах багтайгаа гэхдээ машин явсан яваагүй зам илэгдгэр илэгдэнэ. Манай улсын хувьд ялангуяа дөрвөн удирдлагтай тий замын удирдлагтай хөрсний одоо өөрчлөлтийг явагддаг удирдлаас шалтгаалаад явагддаг улс оронд бол зам бол эвдэрдгэр эвдэрнэ. Тэрний засвар ашиглалт бол шаардлагаараа шаардна, урсгал засвар шаардна. Тэрний хөрөнгө оруулалтыг хамттан төлөвлөлөө үүс болоод бидний нэвтрүүлгийн гол одоо ярьж байгаа нөгөө дэд бүтцийн хөрөнгө оруулалт маань хэр барьж байгуулсан дэд бүтц маань хэр их ашиглалтай, хэр тогтвортой урт хугацаанд өрөөгөж өгөх юм бэ гэдэг асуудал бол орхигдоод байгааг бид нар эргэж хармаар юм шиг санагдаж байна. За яг гурав би хамгийн сүүлд нэг юм бас нэгэнт дэд бүтцийн салбаруудыг хөндөж байгаа учраас бол эрчим хүчний салбарыг онцлоод бас нэг хэлчмээр санагдаад байна. Манай улс бол эрчим хүчний нөөцөөр бол бүс нутагтаа гайхагдсан ирээдүйн эрчим бүс нутгийн эрчим хүчний гол нөөц оронд тооцогдож байгаа. Энд бол одоо хүрийн эдийн засаг гэж хэлэх юм бол нүүрс байна. Асар их эрчим хүчний нүүрсний нөөцтэй. Дээрээс нь ураны нөөц байна. Дэлхийд дээгүүр ордог ураны нөөцтэй. Дахиад цэрэгт эрчим хүчний асар их нөөцтэй. Тэгээд орчин үеийн шинэ эрчим хүчний салбарт нэвтэрж байгаа хэд хэдэн технологиудаас түрүүнд дурдлаатай нарны хавтангийн технологи байна. Энэ смарт сүлжээгээд том дамжуулах сүлжээний том технологи байна. Дээрээс нь дахиад эрчим хүчийг хадгалах боломжтой шинэ технологиуд орж ирж байгаа гэдэг утгаараа бол хүн төрөлхтөнд ялангуяа 100 бид нар бүс нутгийн хэмжээнд ярихад 100% Азийн эрчим хүчний хамгийн бага ирээдүйн их усрол Монгол улс өөрөө. Тэгэхээр бид нар энэ бүс нутагт эрчим хүчний том экспортлагч болно гэсэн том бодлогын доор явах юм бол нэгдүгээрт бол дотоодын эрчим хүчний хэрэглээ, үнийн асуудлыг бид нар шийдвэрлэж явахгүй бол энэ дотоодын хөрөнгө оруулалт бол сэргийгдэх хүчний салбарт хийгдэж байгаа хөрөнгө оруулалт үндсэндийг хязгаарлагдсан байгаа одоогийн байдлаар. Тэгээд цаашдаа татаасаар яваад ах юм уу үгүй юу гэдэг асуудлаа бид нар нэг талдаа гараа шийдэх хэрэгтэй. Хоёрдугаарт бол юуны өмнө бол миний бодлоор бол эрчим хүч бол Монгол улсын стратегийн салбар. Яагаад гэвэл эрчим хүч гэдэг бол бас өөрөө их өрмөц салбар л да. 20 дугаар зууны геополитикийг ингээд тайлбарлая гэвэл энэ 70% эрчим хүчний л асуудал байгаа. Газрын тос, уран, нүүрс тэ эрчим хүчний л асуудал байгаа. Байгалийн хий. Одоо бол өнөөдрийн технологийн төвшин бол эрчим хүчний салбар бол цаашаа энэ хөрөнгөөсөө салах юм байна гэдэг маш тодорхой болсон байгаа учраас энийг харах хэрэгтэй байна. Хоёрдугаарт нь бол бидний бас нэг юмыг бид нар дахиад яг хуу залуу хүмүүс нэлээд бас байна те зарим нь бас улс төрийн зарим мөнгөөс цохолзуулчлаа уучлаарай үзэгчдээс уучлах хүсэж байна. Гэхдээ бид нар нэг юмыг бол маш сайн ойлгох хэрэгтэй. Ер нь төр иргэний өмнөөс зориг тавиад тэрийг хэрэгжүүлэхийн тулд ямар ч арга замыг зөвтгөх хандлагатай байж болохгүй. Ялангуяа хөгжлийн бодлоготой холбоотой асуудлуудыг үндсэн хязгаарлалтуудын хүрээнд мэргэжлийн хүмүүс шийдвэрлэдэг тогтолцоог бий болгох хэрэгтэй. Энэ институтүүд нь чадварцснаар цэгцтэй бодлого болж хэрэгжих боломжтой болохоос биш. Ялангуяа улс төрийн хүмүүсийн ярьж байгаа санаачлалууд бол ерөнхийдөө сайн дурын уран сайхан чинь шинжтэй байдаг учраас маш аюултай. Дээрээс нь бол сонгогчдоос санал авахын тулд урт хугацааны тогтвортой хөгжлийн зорилго тусын тулд биш дахиад сонгогдохын тулд татвар төлөгчдийн мөнгийг зарцуулж яадаг гэдгийг бол бас бид нар мартаж болохгүй. Тэн дээрээс хариуцлагатай хяналт тавьдаг байх хэрэгтэй гэж хэлмээр. За баярлалаа. Тэгэхээр янз янзын санаанууд мэдээж гарч ирлээ. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгийг зүгээр чиглүүлэгчээр ажилласан миний хувьд бол 2-3 зүйлийг бас үзэгчтэй та бүхнийхээ ярьсан зүйлээс бас өгнөд томилж хэлье гэж бодож байна. Мэдээж доктортой Монгол улс орны доктортой хөгжлийг хүсэхгүй иргэн гэж бол байхгүй, Монгол хүн гэж байхгүй. Тэгэхээр зарим одоо жижиг улсуудад бас нэг том үндэсний
одоо аюулгүй байдлын нэг хэсэг гэж хэлж бас ярьдаг. Ер нь бол тий иргэн хүмүүсээ монгол хүмүүсээ мэдлэгжүүлэх, чадваржуулах чиглэлээр одоо өөрсдийнхээ өрсөлдөх чадварыг дэвшлүүлэх тий гэдэг ийм одоо бас концепц их явдаг шүү дээ. Тэр шиг өнөөдөр Монгол улс орны хувьд бидний хаач гэсэн ер нь бол нэг тухайн салбар, тухайн эзэсмсэн ажил мэргэжлээ мэддэг биш чаддаг хүмүүсийн гарт өнөөдөр ирээдүй очих нь чухал юм аа л гэдэг санааг бол би бас хэлхийг хүсэж байна. Мөн тогтвортой дэд бүтц рүү гэж хэлсэн хэлцүүлийн гол үндэс бол тогтвортой хөгжил рүү бид нар яаж очих вэ гэдгийг бас ярианыхаа дундуур үзэгчтэй ямар нэгэн байдлаар бас хялбаршуулсан ойлголтыг өгөхийг хичээлээ. Тэгэхээр панелистууд та бүхэн үнэхээр сайхан саналуудыг хэлж өглөө мэдээж бид нар бол нэг удаагийн дугаараар Монголын тогтвортой хөгжлийн дэд бүтцийг бий болгох бүх одоо гарц шийдэл санаа тийм ээ сайн туршлагыг бол хэлж одоо амжихгүй юм. Гэхдээ мэдээж яг миний хувьд бол дэлхийн түүхүүд цувралд бол бас дэд бүтцийн хөгжлийн чиглэлээр кино мань цөөхөн байсан учраас ганцхан одоо автозамыг яриад өнгөрөх миний хувьд бас хайран санагдсан, гол харалсан. Тийм учраас ерөнхийдөө гол одоо 3 чиглэлийг барьж авч ярих нь зүйтэй юм болов гэсэн ийм одоо Дэлхийн багийн одоо редакторуудын алба бид нар баг бол бид нар ийм шийдвэрийг гаргасан. Тэгээ ерөнхийдөө бол үзэгчдэд ер нь энэ тогтвортой дэд бүтцээч бай тогтвортой хөгжлийн асуудлыг ярихад ер нь хамгийн гол чухал зүйл бол одоо улс төрийн манлайлал зөв шийдвэр чухал. А дээрэс нь одоо чухал хэрэгцээтэй гэсэн хөгжлийн асуудлуудыг эренблэх асуудал бол хамгийн чухал юм а гэдэг маш олон одоо панелистууд бүгдээрээ хэлж байна. Түүнээс гадна мэдээж зөвхөн эдийн засгийн үр ашиг гэлтгүү цаана хүний одоо аз жаргалтай амьдралын чанарыг дээшлүүлэх, хүрээлэн байгаа орчиндөө одоо халгүй тийм ээ ажлын байрыг бий болгох, иргэдийн орлогыг нэмэгдүүлэх гэдэг тал дээр бидний ярьж байгаа өнөөдрийн дэд бүтцийн хөгжлийн асуудал яригдах хэрэгтэй юм а. Дэд бүтц гэдэг бол тийм ээ зүгээр нэг цахилгааны шонгийн мод биш юм а. Бидний тавиад байгаа хатуу хучлалтай хар зам биш юм а тийм ээ. Худаг биш юм а. Цахилгаан интернетийн одоо сүлжээ биш юм а. Энэ бол цаашлаа хүмүүс рүү хүний сайн сайхны төлөө хүмүүсийг аз жаргалтай сэтгэл хангалуун амьдрах тийм л орчныг бий болгоход одоо төвч очих ёстой л гэдэг концепцийг ярьж байгаа шиг байна. Мөн түүнээс гадна одоо эрсдлийн шинжээч гантуулгын хамгийн нэвтрүүлгийн эхэнд гаргаж ирсэн нэг бас нэг шин сэтэл бол юу байсан гэхээр хатуу дэд бүтцээс гадна бид нар өнөөдөр зөөлөн дэд бүтц техник технологийн дэвшлиг ашиглаж энэ хоёрыг хослуулж явснараа өнөөдрийн бидний яриад байгаа тэмүүлээд байгаа тэр хөгжил бидэнд бол хол биш ойрхон юм а гэдэг ийм санаануудыг одоо өргөдөж ирсэн панелистууд бүгдээрээ одоо өөр өөрсдийнхөө өнцгөр одоо гаргаж ирлээ. Ингээд мэдээж энэ болгоныг одоо хэрэгжүүл шийдвэрлэх салбар болгон бас ажил одоо бодлого тийм ээ төлөвлөгөөнд оруулж ажил хэрэг болгодог бол тэгээд бидний нэвтрүүлгийн бас нэг зорилго маань оршиж байгаа нь тэр юм аа. Ингээд Монголын үндэсний олон нийтийн телевизийн Дэлхийн Түүхүүд цувралын энэ даваа гарагийн ЗАМ баримтат кино болон одоо тогтвортой дэд бүтц рүү гэсэн одоо кино хэлэлцүүлэг үзэгчид та бүхэндээ хүргэлээ. Хэрвээ та бүхэн өнөөдрийн бидний дугаарыг үзэж чадаагаа бол маргааш 14 цагаар Монголын үндэсний олон нийтийн телевизийн 1-р сувгаар лагуу гарагийн 22 цаг 15 минутаас Монголын мэдээ сувгаар үзэгч та бүхэн хүлээж аваараа бас мөн давталтыг нь та бүхэн ням гарагийн 16 цагаас тус хүлээн авах боломжтой юм шүү. Ингээд эх 7 хоногийн энэ цагта иргэн уулзын баярлалаа.